Music for Mongolian Soul. Ich gar nicht mehr in die Zeichen der Werk und gibt der ich mehr gemeint mehr ich erich sondern zu zeigt ich wollte am Schnee und mehr ich und sag gut durch Berg die Nico schon Dinger der ich Mund hirten meine Bim und Dinger Зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дуу хөгжмөөс зогсошгүй хязгааргүй мэдрэмжийг аваарай. Өтгчдээ сайн байна уу? За сайн байна уу? Season 2-ын episode 4 эхэлж байна. Өнөөдөр бидэнтэй хамт Growth of Clone хамтлаг ирсэн хамтлаг ярилцахаар. За хамтлагийн анхлагч уу? Тэ. Дуучин, founder, singer, songwriter. Нэг team хараад ирч тээ. За бөмбөрчин ирсэн байна. Тэгээд та хоёр маань өөрсдөө бас гоё танилцуулах уу? Би танилцуулах уу? Тай баг танилцуулчлаа дөө хүрлээ байна. Алтка бөмбөрчин. Алтка байна тий. Тий, бид хоёр одоо л яг нэг юу гэмдэ тий анх хамтлагаа байгуулад яг энэ хугацаанд. Салаагүй. Салаагүй явж байгаа гэх юм уу? Яг анханасаа хамтдсан тий. Одоо тий нэг founding members юм тий. Тий, манай нөгөө өмнөх дугаар дээр ч юм болохоор бас анханасаа хамт явж байгаа бас их хоёр founding member чинь манай нөгөө Тереса Андам мөний хоёр исэн. Тэгээ ер нь нэг юм яг л юм хоёр хүн бол яг хамтлагтай юм гад шиг яг бэж дэмж хон тий. Тийа. Best friend. Одоо үзэгчэж гисэн яг ялангуяа Монголын метал хөгжмийн фэнүүд тий. Үнж фэнүүд энэ дугаарыг бол айгүй баярлаж хүлээж авч байгаа гэж бодож байна. Тэгээ өнөөдөр Монголын метал хөгжмийг бол одоо өнгийг тодорхойлж байгаа гэх үү тий. Яг залуу үеийн дээрээс нь маш level up болгосон хамтлаг одоо нэрэн дөрөлтөхгүй байхын аргагүй тийм хамтлаг өнөөдөр одоо бидэртээ ярилцах гэдэг энд ирсэн байна. Маш гоё дугаар болно гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ хамтлагийн одоо эхлэний одоо үүсгэн байгуулсан үеэс эхлээд нэг эхлээд ярилцаад эхлэх үү. Одоо манай хамтлаг нь он цагийн үе хишээ. Хамтлаг маань өөрөө энэ жил 9-р жил авчих тий. За тэгээд хамтлаг яаж эхлэв? Хөрлөл сайн ярьж байна. Ферм гэж эхлэв дээ. Ферм Тэгээ манайх ч оо 2014 онд байгуулагдаад байгууллагдаад гэж байгуулъя гээл байгуулал явсан. Тэгээд хэцүү шүү дээ. Тэгээ ярих нэг хүмүүс яриад байгаа юм. Тэр Википедиа дээр танаа хамтлагийн юун дээр болохоор анх хамтлаг Монголын үндэсний герт Ухрийн фэрм дээр анх байгуулагдаж яасан гэв Википедиагийн англи юун дээр нь танилцуулган дээр нээсэн. Тий. Аа яг хоо Уус бүх хамтлаг тулгардаг асуудал байна шүү дээ бэлтгэлийн байна. Тэгэл бид чигээл бодвол мутвол та юу гэдэг юм боломжтой бүх газрууд тэгээ мэдээж анх гарч ирж байгаа хамтлаг тэгж амар өндөр үнээр байр түрээсч бэлтгэл хийж чадахгүй шүү дээ. Тэгэлгүй метал хамтлаг. Мөнгө олдог бол хамаалаг. 7 өнөخت 2-3 удаа баарнд чавал дуулаад мөнгө авдаг. Бид тийм байхгүй. Ер нь бол цэвэр сэтгэлээр явж байгаа юм шээс. Аа тэгээ дээрэс нь бит чин энгийн хамтлагууд бол амар өндөр зардалтай тоонтой шүү дээ. Зардалтай. Тэгэхээр хөгжмөгч бүх юм аав. Тэгээд байрны доормор бейсментэд бэлтгэрч дээд айлууд ч нэг их зүг орж ирээд манай хөгжмөгч хөвтөх аваа бүр ингэ уугдсан. Өгч цаа чанга хэцүү үйл ингээд эхлээд тайлбарлаа хэлчих болно шүү дээ. Тэр хүн бүр өөрөө бидэнд хэлэхгүйгээр төвчээд байжсэн байна. Яг тэгээ тиймэрхүү шалтгаануудаас үүдээ бодлоо яриад манай ахын үнэнээ фэрм юун дээр 61 гарын дээр гэдэг үсэ. Бас жоохон зайд уу. Тий, тэгээд бас тэр нь ч зүгээр өссөн байгаа юм. Нөхрөнүүд бол хамтлахгүй шүү дээ. Тий шүү дээ. Бараг савж гин үү. Яг үүдээ нөхрөнүүд нь савж байгаа юм. Нэг учир байгаа. Яг тэр нөгөө нэг сүүний зөвлөлт нөхрөнүүд чинь чанга дуу муу яхаар сүүн багсчтэй. Сүүн багс. Тэх бах тий. Тэнгот ахтайгаа бид нар ярилцж агаад яг фермнес нэгэн зайтай. Гэрээ барьж агаад тог татаа. Вау.
Тэгээд тэгэхэд манай ахын фарм яг том байраа барьж байсан. Тэгээд барилгачдын ажилчдын хоол гэж гардаг. Тэр чинь өдрийн 3 хоолтой, орой сүв цагаа дээр тэгээд. А тэгээд ер нь тэндээ кемплад амьдрдаг байсан гэсэн үг үү, тэ? 14 хоног ерөнхийдөө бол вакуум бэлтгэлд орцсон л гэсэн. Тэр үеэрээ тэгээд морьжор унаад, өхөр мөхөр анитрээ байгаль болсон хараал тэ. Тийм, тэгээд нөгөө Монгол гэрийн акустик чи өөрөө бас айгүй мундаг. Тийм, айгүй чихэн тэр багтай тэ. Гэрээ тойролж өвчнүүдэд өрчөөл. Голтон бөөнөр ороодсаа. Битүү эсхий байгаа. Тийм. Ямар ч ойлт байхгүй. Дандаа шингээлт. Тэгээд одоо юу гэдэг нэг давуу хамгийн том давуу тал нь бөөнөрөд тэнд байж хат хальт ажил гараа. Тэгээд би мань харчаад яаж болчихдг чи. Ямар ч зүйл асуудал. Тэр нь бас нэг нь явах тэр чигээрээ л яв. Аа. За хамтлаг ер нь ингээд сонсоод тахаар тэг нэг core metal, deathcore. Deathcore. Тэг progressive metal маягийн тий. Аа яг. Progressive нөгөө болж ийн одоо. Тий одоо нөгөө нэг ингээд байгаа байхгүй юу. Нөгөө гадны одоо энэ урсгал тодорхойлдог, жанр тодорхойлдог юм экспертүүд гэдэг юм байна шүү дээ. Бид нар болохоор хүмүүс хүмүүжлэх тий. Бид нар болохоор ингээд дотроо Deathcore гэж бодоод байгаа байхгүй өөрснөө. Тэгэнгүүт бидний progressive metal гэж нэлээд байгаа байхгүй. Угаасаа анханасаа энэ бол нөгөө нэг би нэг Азийн юуны одоо ийм хөгжим шүмжлэх ялангуяа metal тийш шүмжлэгч хүн ийм metal бичсэн байгаа юм. Бидний талаа metal бичсэн байгааг хансаа харсан байхгүй. Гэсэн чинь тэрэн дээр болохоор бидний зүгээс civil progressive metal гэж бичсэн байлээ. Deathcore metal яасан буртуул. Deathcore та ер нь бол ингээд ганц хоёр элементүүд л байгаа. Түүнээс яг үндсэн үнг айс. Deathcore-ийн гармон одоо тэр онцлог байгаа шүү дээ. Тэрг яг хоо гарах гэж төлхөө үзсэн боловч бид нар бол өөртөө цаанаасаа тийм гараад байхгүй юу? Өөртөөс тийм гараад байгаа л та. Айгүй олон метал одоо тийм элементүүдтэй олон одоо урсгалаар хуваадаг олон метал элементүүдээс тэр жанруудаас ингээд сонсох юм бол маш олон элементүүд нь сонсогдоод байгаа. Би өөрөө бас анх метал кор байна да. Гэтэ жоохон дэд кор гэдгсэн сүйдээ бүр яг сүүлийн альбом мэтэр прогрессив метал ч юм шиг. Тэгсэн одоо бол яг ер нь прогрессив ч нэг юм нам сууц ах нар шиг л юм байлээ шүү дээ. Хүнээр бол. Тийм. Кор ч нь бол зүгээр ингээд хүсчээл. Тэгээ ийм хамтлаг байгуулж анх тэгээд яагаад хамтлаг маань өөрөө бүр яг метал хөгжим тоглоё гэж таад өв шийтсэн. Одоо та нар дуртай байсан уу, сонсдог байсан уу? Ер нь бол надад сүүл санагдаад ингээ. Тийм, ерөнхийдөө хүрлээгээс болсон л даа. Би өөрөө дуртай. Би өмнө нөгөө нэг юм одоо юм дөнгөж бас хөгжмөө сураад явж ирсэн. Тэгээд нэг юм пост тодорхой тоглолт. Тэр үед ч пост амар од байлаа шүү дээ. Гитар өрсөн бол гон пост л байгаад. Тийм үү? Тийм шүү дээ. Тэр үед нэг тийм байсан тийм байсан. Тэгээд би ч тэгж сонирхол ингээл багы анхны ингээд сурах тийм нэг юм сурах жанр үү гэдэгтэй одоо жишээл Nirvana-гийн Come As You Are ч юм уу тийм Smells Like Teen Spirit ч юм уу тэгэнгүүт яг тэрэн шиг ингээд тэр үед бол ингээд Монгол пост гэдэг юмнууд амар хүчтэй ороод ирчихсэн одоо тийм урсгал тэгмээ би ингээд сурж мараад ингээд хамтлаг гээд явж исэн тэгэнгүүт хүрлээ бас өмнө нь Silent Scream гээд хамтлагтай байсан тэр нь бас айгүй хүчтэй тэр үедээ мундаг байсан шүү дээ тийм мундаг тийм тэгээд 100 өнгөрөөр бид нар кокон битэд цуг ороод тэгээл ингээл найзууд майзууд болоод ингээл танилцаал ингээл явж исэн тэгээл мэдхгүй дээ яг ингээд тэр үед ингээд яагаад тэр тусч манах 3-т орлоо тэгсэн кокон бит төө тэг маах 4-т орсон рекон ялаад тий аадар 2-т аадар 2-т ороо тий аадар чи нөгөө уурлаа мөнгөө цацтаа тий тэр жил мөн тий за тийм болсон юм байна тий Тэгээд тэгээд та хоёр чинь тусдаа амтлаг байсан мэт. Тусдаа амтлаг байсан. Тэгээд чинь тавж үрсэн. Ер нь бол зүгээр сайн найзууд байсан байхгүй юу? Боёо манай анхны баскетер чинь мөнхөлөө. Тэгээд хүдрээ бид хэд найзалж явж хагаад ер нь бол анх манай шинэ жилээр одоо нөгөө шинэ жилийн арга хэмжээнд тоглолтдаг байсан шүү. Тэгж явж байгаа хүүдээ нэг гитар чинь хэрэг болоод үгүй ч гитар сууртэй дууч юм байхгүй юу? Сууртэй. Тэгээд найзууд хуугаад Окей хамт тоглол тэгэл найзлал тий Тэгж явж хагаад 2013 оны өвөл тэр 12 биш 11 сарын 27 оны тэр гонигт бүрхэг шүүн Яг миний өмнөх хамтлагт бид төсн хамтлагаа усны сайжруулах хөгжим өөрсдөө гэсэн юм босхойгээд явж хагаад тэр маань
болохоо ойлгоод. Тэгээ би гол тэр нөгөө нэг мэдээч бид шууд мангар үнтэй өгч юм аахгүй. Би ч нөгөө танилаараа зээлээ тавцсан байдаг. Тэгээ манай ер нь жоох юм ингэсэн байж байгаа үед нь л манай хууч хамтлаг ахлагч тоор ярилцж байгаа л хэдүүл ер нь жоох одоо ингэ итгэцүүлээд үзье. Итгэвтэй байгаад үзье. Тэгжсэн тэгэл тэр нэг шиг болиё гэл тэгэл гэт яг нэрийн яривал амар их юм байна л да. Нарийн л яриду. Хороллын хуучин C-өс юм аа. Билэгдгүү гэх токийн хатлт. Аа би Peace Peace Pop гэд нэртэй өвсөн. Тийм тийм. Тэгээд тухай бит тэр Peace Pop-ы эцэн 50 гэд манах бас уурах. За та нар 12 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл манай арга хэмжээнүүд болон те а энгийн өдрүүд те оройд нэг 4 5 дууд уулаад ингээд сууж байгаа хүмүүс ингээ ахнаад өгч юм авах чинь те тал мөнгө нэхнэ гэж бол партнер юм. Окей гэхэ. Тэгээ хөгж юм аваад тентэн тавиад ах доор ус караокетэй. Караокенох нэг том өрөөс боллоод өгсөн тайд жоохон бэлтгэл хэрэгтэй байвал энэ бэлтчих гээд. Тэгээд нөгөө манай хууч хамтлаг хэмжээнд бэлтгэх үйлсэн чинь болоод за ер нь болоо. Ямар ч үс ихлэ энийгээ дуусгагээд өрөөндөө бодсон сууж байна. Гинт оо би ч нэрээ найцтай юм шиг. Тэгэл энэ дүргүй ярьсан. Манайд ирэл тэг чи угаас айгуу тийм гоё вайб нэлтгч гэдэг юм энерги таардаг гэсэн. Ирэл ярилцаал анх тэгтээ тэр хамтлагыг байгуулж гээгүү тийм шүү дээ. Ямар ч байсан мань нэг ингичлээ. Тэгэл хамт тэнийг дуусгаат хийгээл. Тэгэд ямар ч байсан тэрийгэ дуусгаал 31-нд бас тэр ах маань тий дүүнэр баярлаа энэ өдөр ирэл бүүнэр гоё ингэ суучагаал. Тэр өрөөнөө бас нэг жоохон он гарцсан гээд ганц цавэр пим явцсан байжсэн аа. Бас ер нь хэдүүлээ хэрнэ ингээд. Хамт өрч. Хамтлаг байгуулад үзье гээл. Тэгээд тэр өдрөөс хойш ингэж явж явж яваад 3 сарын ихэр ерөөхдөө бол яг за амтлагийнх нь нэр мэрээг өгөөл. Тэгээд 3 сарын 5-нд анх байгуулагдаж байна. Тэгээд 3 сарын 5-нд ч манай одоо wake up гэвэл тал болтгох. Төрсөн өдрөөр юм биш үү барах тий. 9-р жил нь болсон дараа жил 10-р жил нь болно. 10 жилийн ой болох шүү дээ. Арай тас нэг өөр болоод итгэж тээ 10 жилийн ой. Тэр үед одоо нөгөө яаж энэ Орос руу орсон бэ гэхлээр. Тийм. Бид нар чинь хүрлээ нөгөө Корн аймаг сонсдог. Тэгэнгүүт бид нар бас нөгөө нэг ингээ баг багаар бас хүрлээ ингээл танилцуулаад байгаа шүү. Өмнө нь бид тийм сонсдог байлаа шүү дээ. Тэгэнгүүт Корн аймагтай хамтдаа л юм өсөж байхгүй. Тийм шүү дээ. Тэгэнгүүт Корн сонсоод манай байск тар чинь бид хоёр Корн аймаг таалагтаад Корн ч угаасаа нэг юм зөвүүн юм тийм амар хүн шиг баг гейтвей хамтлаг гэх юм тийм шүү дээ металл одоо яг тэр чиг зүг хэлж байгаа юмс хэнтэн сонсоод ингэ чаашаа ингэ харахад ч гүйл сонсоход ч амар гоё тэгэл ингэ л вау гэл ингэ металлика өөс ихний сонсох хамтлагуудаа бас бүгдээ сонсох стандарт стартер бэк үү би ч яг нэг өмнөх хамтлагтаа яг дефкор урсгалаар явжсэн сүүсээ сайленс ковер гэдэг үсэн ер нь төлхөө ковер гэдэг хамтлаг үсэн шүү. Тэгээ Корн гээд тэгээ араас нь ингээд явжгаад Suicide Silence-ыг ингээд сонсоод тэгээ Lamb of God гээд ингээд оо явжаа штт тэгээ тэгэнгүүт яг тэндээс ингээд нөгөө нэг багаар нь явчихлаа. Metallica Korn гээд тэгээл Limp Bizkit Rage Against the Machine Lamb of God ч юм уу тэгээ ингээд шатаар явчихлаэр амар амар авах гэхгүй анх хүрлээ шууд за мэй гэж Lamb of God гээд ийм амтлаг нэг Korn гэх юм бол ойлгохгүй штт тэ. Тэгэхээр яг юу нь болов шүү дээ хамгийн ихний дадлах жилт гэх юм бол зүгээр л хамтлаг шүү дээ. Монголын тий нэрээ тий. Зүгээр л хамтлаг Монгол улсыг би амар дуртай. Би ч тухай ут амар завтай гэх юм уу юу сониуч гэх юм уу гитар метал бүх юм бөмбөрийн хүртэл гаргацсан гэдэг. Тэгэл дуулж муулаа л. Би ч тийм ямарч дуулах сонирхолгүй лаг гитарчсан болно л гэж явж байгаа. Тэгээд Post Mortem гэдэг хамтлагтай байсан Clown Scream гэж явж байгаад тэгээд Clown Scream байжсэн чинь Silent Scream-ийн ахлагч одоо манай гана санал тавиад окей манай хүч амар санал тавьсан баг.
Тэр тэнгисийн хойтолд нэг байрын дунд сааданд уулзаа тэгэл очил яас юм бол гэл уулзал юм ярилжсэн чи зав чамдык санал тавь гэл. Энэ бол татгалцгын аргагүй санал. Амнда амт чи шарт тос орлоо гэсэн. Чаваа бид нар яг ярилцж байгаад дуул болоод үзье гэж шийдлээ. Тэгэл окей тэгэл даа гэл. Тэгээ би ч бас тухай хэцүү нэвөө хамтлага яах вэ? Яах вэ? Тэгээ ер нь бол 8-ын үед бол тэнд ороод ингээд би илүү сайжрах гэдэг нь шүү дээ. Манай ди скил сайн. Аа. Манай бороо юусан борхоо. Аа. Анар, гана. Магнаас. Магнаас үлд орж ирсэн. Магнаас ч энэ миний найз үуч байгаа орж ирсэн. Аа. Тийм. Өмнөх ам тэр клаун скримтэй багт тэр ам. За тэгээ гитарчнаас вокалист руу шилджсэн тэр трансформашн ямар байсан бэ? Эдээ одоо юу гэдэг нь шууд бол бас яг одоо гэх шиг байна. Тийм шүү. Би чи ямар ч тийм дуулт нь бол тая зүгээр нэг гитартай орчны дуунууд мөн одоо бол болч тэгээ тийм нэг ойлгохтой бас дуулдаг байсан ба тухай. Аа. Металын одоо вокалистууд нэг чухал юм байгаа шүү дээ. Нэг гровл скримүүд тий. Тэр эдрийг эзэмшихэд сугцаа шаардагдсан. Тэр ихэндээ анхны постмортем гээд хамтлагтай байхад бэлтгэл дуусахаар өөрөө үүд нэг юм амар юм. Юу гэдэг энергитэй. Ирч чин дуустгүй ч юм. Дуусангууд бэлтгэл дуусангууд бэлтгэлийн байрандаа үлдээл. Тэр зүгээр л шууд яама гэдэг дуу мөгцэн. Дуулж малаа зүгээр л юм. Сонирхолоор явж байгаа төс. Тэгээд баг багаар тэгэл бэлтгэлийн дараа тэгээд захар чинь баг багаар сууж л байсан. Тэгэл окей нэг хамтлаг босгоё гэсэн шүү дээ. Яг дуулах болтдгүй. За ер нь би өөрөө үзье. Бөөнөр шиг дайраал орсон. Тэгэл ер нь ингэж дуулж явсаар бол техникүүд нь сайжрал явсан. Ба. Ер нь ингээд Монголын хөгжмийн одоо ингээд ертөнц биш үү те. Монголын хөгжмийн ертөнцийг харахаар над нэг онцлогтой юм харагддаг. Монголын одоо бүх цаг үед устж үгүй болоогүй одоо майнер хэрнээ устж үгүй болоогүй нэг амар чухал урсгал байдаг метал өгч юм гэж боддог ч юм айсын салхиас өсвөлээ л те 80-аад оны үеэс одоо тэр юу тэгэл мейн мейжер болоогүй юм ингээд хизээч яг ингээд нэг юм хитгэн тасраагүй одоо жишээ нь гранд хамтлагч гэдэг юм ингээд янз бүрийн урсгалууд ингээд алга болдог ч юм тэр бүх цаг хугацаанд ерөөсөл Монголын метал хамтлагууд стил байсаарч байсан те тэрх айгүй онцлогтой санагддаг байхгүй нэг жаах тэр цойлсан байхгүй нэг урууцсан байхгүй ямар ч бас хийдгээ хийгээл яваад байгаа тийм яг сонсогчтой тийм яг ингээ байгаад байдаг энэ талаар таад ягаад метал хөгжим Монголын хөгжмийн ертөнцид ингээд оршоод байгаад байдаг гэж боддгоо яг метал гэдэг юм шиг миний бодлоор бол монголчууд ч өөр амин метал хүмүүс юм шүү одоо өөрсдөө хүн тийм учраас мэддэг Нөө нэг Азийн аялын тоглолт руу ярьсан чинь яваад ингээд Азийн хамтлагуудыг ингээд сонсоод үзэхэд тэр Азийн хамтлагууд амар их зориг дутаад байгаа хөөхгүй. Хөгжимд нь бүх скил нь байна. Бүх юмнууд нь байна. Гоё дуугарч байна. Даан чи метал тоглохоор юм зориггүй тоглоод байдаг. Тэгэнгүүт бид нар нөгөө амар их баярлсан юм нь юу вэ гэхээр ингээд анх амар их ингээд сая хүрлээ. Тэ юм баг багаар ингээд скилээ сайжруулсан ингээд ярьж штэ. Бид нар ингээд бүгд яг адилхан ингээд YouTube мөтөөс хараал те. Манай бараад гэхэд л бараг л 10 жил өдөрт 8 цаг бэлдсэн шүү дээ өдөр болгон. Тэгэхээр би ихэд яг ингээд эхний 3 4 жил бас өдөр болгон их сургуулийнхаа хичээлийг таслал ээж мэжигээ өөлөөлөн байж л тэр их хугацааг өнгөрүүлж байгаа хэрэг. Тэгэл тэгсэн чинь сая Таиланд очивол тэгэнгүүт бид нар амар өөр өгдөг хэрэг. Тэд нар скилтэй. Чадвар одоо юу гэдэг нь хувь хүний чадварууд нь сайн баг. Өчигдөр би нэг хүний дэжлэл гэх юм гэсэн үг юм шижсэн. Тэгээд үгүй мэдлэгтэй хүмүүс байдаг. Гэтэл чадвар оо тэр их мэдлэгтэй хүн тухайн зүйлийг хийдэг болсон гэсэн үг бишээ тийм. Тэр оо юу гэдэг чадвар тэрэн шиг бид нар одоо юу гэдэг нийлж одоо аавч нар ярьдаг шүү дээ. Ойлоос эхлээд үүдээ хүртэл босгож ирсэн гэдэг шиг тийм тийм бүх юм дээр бүх юу гэнэ ч үлдээхгүй бүх зүйл дээр ингээл явсан. Тэгэл хамгийн ансамбльтай хамтлаг гэж ярьж яриад эхэлчихсэн. Тэгэл тэд нар дээр за одоо нийлэн жансам одоо
тухайн үед нэг том асуудал байсан шүү. Хамтлагууд ингээл баг 1 2 3 ая гэж ихлээл бужигын сар хол дуусчдаг байсан юм чи гэдэг юм уу. Тэр гол нь хөгжим сонсох гэдэг шүү. Тэр хаана ялгарх вэ? Яах вэ хөөгөл. Тэгэл баг багаар юмнуудаа тасаад 9 жил явцсан байна. Яг 9 жилийн дараах яг одоо ингээд хамтлагийн дуунуудыг сонсохоор яг тэр нөгөө яг тойрыг сая ярьсан хөдөлмөрөө хөхөнд одоо хамтлагийн хөгжимчдийн тэр нэг хөгжим тоглолтог тэр бэлтгэлч байдаг юм уу тэр мэрилт бол амар харагддаг л да. Ялангуяа дуунууд чи ингээд юу юм бэ? Нэг дуунд баг 10 брейк даунтай юм уу? Тэ шүү дээ. Баг 10 хэдэн брейк даун хэмжээ тойлж байна. Тэ одоо ингээд бөмбөр нэг яв. Тэр бэмэр бол ингээд яг анх сураад ч юм уу дураараа бас хийчдэг. Бас тийм зүйл бол биш. Энэ бол яг хөгжимчний чадвар тэ дуршлаг мэдрэмж гэдэг юм амар нөлөөлдөг. Тэр бол метал хөгжим бас амар бол зүйл тийм. Тэгэхээр тэр брейкдаунуудыг одоо тэгэл яа цохиоддөг юм бол бид нар тэрийг яг амт тоглохдоо та нар яг тоглочиход байгаа хөөхгүй. Сая яг над сэтгэж ярьсан чинь яг тухайн үеийн тэр мэдрэмж ороод ирч байгаа билчээсэн. Тий айгуу гой бид нар ч одоо юу гэдэг вэ? Энгийн дунууд те одоо стэблийн явлаа тийм. Тэс нэгдүгээр батыг дахил нэг соол явлаа. Хоёрдугаар батыг дахил төгсгөлийн аяа гэж өгдөг болвол яг хөө тэр юг эвдээд анхандаа яг хөө нэг тиймэрхүү маягаар ихтэй бас арайч тэгж явахгүй арай өөрөөр юм уу гэж хэлсэн. Тод хэдүүлээ бүр нэг ч хэсэг давхцахгүй хийгээд инфентрипл хийчихсэн. 24 хэсэгтэй дууштай. 20 7 одоо тэрэн дээр нөгөө нэг миди тавьдаг ч юм уу тэгээд тийм удаа метаном болохгүй юм чинь ян зар болчих юм. Одоо тэгэхээр бөмбөрчнөөс асъя заяа. Одоо 24 брейкдаун гэж чинь баг тийм 29 удаа хэмжээ солидөг тийм энэ дээр бол бас хөдөлмөр үз. Тэгэл ягштал сайн чөлөөлөх нь яг манай амтлын гэдэг л багт тийм амжилт гэх юм уу одоо өнөөдөр хүртэл ингээд энэ нэр хүнд энэ зүйлд хүрсэн гол шалтгаанаас манай бөмбөрчний айгуу том хэсэг хичээл зүтгэл байгаа. Би нэг одоо цомгийг хүмүүс санал болгоод сонсоход одоо жишээ нь метал хөгжим сонсдоггүй хип хоп сонсдог ч юм уу өөр жанрын хөгжим сонсдог хүмүүс нэлээ сонсгосон л доо энийг сонсоод үзье. Тэр хүмүүсийн хувьд хамгийн түрүүнд ингээд мэдрэгдсэн юм нь химнэл тэ бөмбөр. Тэр бөмбөрийг айгүй их онцолж яриад байсан аа. Мэдээж хамтлагийн одоо бус хөгжимчд үнэхээр сайн баа. Тэгэхээр бөмбөрчнийг бас хүмүүс яг тэр юу бас айгүй онцлоод байлээ л тэ. Тэгэхээр бас бөмбөрчин тэр хэмжээнд ялангуяа метал бөмбөрчин болно гэдэг нь маш их зүйл зүйл шүү дээ. Тэ? Харин бөмбөрчид дундаа бол маш их челленж шүү дээ. Би ч анх ийм байсан юм аа. Нөгөө өмнө хамтлагтай байсан учраас. Яг би метал бол дуулчин. Тэгмэд манай үн чинь шал өөр урсгалын юм тоглолтог. Тэнгууд метал хөгжим шууд дабл метал байгаа гэх юм чинь манай чинь биш. Тэнгууд нэг юм таньдаг ахаасаа тий. Нэг дабл метал авчирал бөмбөр бөмбөр босгоор. За одоо энийг сур. Би ч бас чатгаараа нөгөө оролцдог байсан надаа ингэж үнгээр. Тэгэл манай чинь YouTube үзээ. Миний хэлтгэлийн байран дээр өдөржөнгөө 20 хүртэл бэлтэн. Тэр их хэцүүл зүтгэлээрээ л юм сайжирсан. Түүнээс төрмөл аяваасаар гараал те бөмбөр нэг оролдож үзэл дүр ингэ гээл. Зарим авьяастай биш яг нэг хичээсэн үр дүнд хүрсэн те хөдөлмөр цаг те dedication. Миний хувьд бол тийм төрмөл авьяас гэж бол байхгүй. Тэр бол боломжгүй. Би бол одоо нөгөө нэг 1% авьяас 90% хөдөлмөр гэдэг чинь те. Тэр 1% авьяасыг нөхөж болох 99% хөдөлмөр байхгүй. Тэгэхээр би бол нөгөө нэг юу гэмдэ. Миний бас одоо нөгөө байнга өөрөө ингэж бэлдээд завсрал гаруул бэлдээл ингээл явдаг болохоор бусад хүмүүсийг тэрэн шиг дүгнээд байна л да. Одоо яг ингээ нөгөө нэг хамтлагийг одоо тааж мэдж л байгаа да. Одоо ингээд хөгжим хамтлагийг ингээ зүгээр сонсч байгаа болцсон. Тий. Фэнш сонсч байгаа болцсон. Гүр одоо магадгүй ахиж хэзээ ч сонсч байгаа. Тогт моглтон дээр бүр очихоор толгой өвчтэй. Яа ингэхгүй байна да. Тэнгчмээр байна да. Тэнгчмээр байна да. Мэргэжлийн өвч юм байна. Жохон стандарт нэм хиймээр байна да гэж ингээл тэгэл явчихаг. Гэтэ ер нь бол нийтлэг алдаанууд нь бэлтгэхгүй. Тийм бах. Тийм бах. Одоо юу гэдэг хамтлагуудыг тэр чигээр нь нэг хамтлагийг авч үзэхэд дор ээж 3-5 хүн, 6 хүн, 7 хүн, 8 хүн байгаа шүү дээ. Тэгэхээр чинь
тэнд донд 2-3 нь амар сайн. Гэтэл тэр амар сайн хүн байгаад нэмэр өгөх. Одоо жишээ нь Motorway-гээ хамтлаг үзсэн тухай бид нэг гарч ирж байгаа. Тийм бас бид нэг амар хэлбэш намжсан хамтлаг байхгүй. Айгуу гоё. Одоо гитарчт нь дуурал муурал нэр бүр амар бүр тэн дээр бүр маргалтаж дуурал нэр. Одоо батгүй байх штэ. Тий. Гитарч хот тий штэ. Тий штэ. Батгүй ч юм бэ. Тий. Одоо сарай хэсэг дээр тоглож байгаа. Дандаа мундгуудаар тоглож байгаа. Тэр ихдээ айгуу сайн бэлтгэлтэй байсан хамтлаг бас бид нарт дүүлгэр дүүрэл өгч байгаа байхгүй. За ер нь бол сайн бэлтгэх хэрэгтэй байна. Нэг хажуудахгүй л шарал зүгээр л тэгээд Motorway Fire бэлддэг байсан байран дээр би анх очиж гитар бэлтжсэн сурж исэн бохоо. Тэр нэг усан басны хэрэгэж нөө. Биш модны өртөрчсэн. Модны өрт. Одоо бидний анх одоо энэ бэлтгэлийг хийх хэрэгтэй байна гэдгийг ойлголсон ихний юм бол амар хацтай. Дүнгийн хамтлагийн 14 онд байгуулцаад хүрлээ битээр ингээл ер нь битээр ингээд нэг ярддаг юм дандаа бүтээдэг байхгүй ямар ч нэг аргаар зэ. Тэгмээ бид тэр 14 онд за та дэлхийн мэлхий гэж том юм юу чадахгүй гэж тийм ярьж хахаар дараа жил ядаж нэг хятад ч тоглож юмс гэл ярьж байхгүй. Тэс чи 15 онд бид тэр хятад ч тоглохор болов уу? Оо өөстэй. Нэг жил болцсон тий. Хятадын том 3 сүлжээ лайв хаус гэдэг. Маулай хаус. Бээжин, Шанхай, Хонг Конг гэдэг. Тэгэл бид нар гараа явсан хгүй. Гараа л яваад очил нөгөө жоох хөвгтүүч алан талан л гэдэг шүү дээ. Оо остов бүгд дээр жинк ална бална. За явж сам чек хийе. Тэгээ замдаа нэ 2 пм ууцсан. Яа. Бүгд дээр би нэг хөөргч мөөргч. Тий хөөргч. Зүгээр ална. Ална юу хятадыг дуусгах нь уусгах нь тэгсэн чи тий очил жинк дорногоо биш юм байна. Тий химбэ гэдгийг ухаарч амч. Бид чин гитарынхаа эффектийг нуугаад ичсэн дээ. Бүх тийм. Тий шүү дээ. Нөгөө тэд чи ингээд бүгд юм wireless mic баг тооч мочтой. Тийм баг хөлийнхөө уруугаар ингээд бүгд wireless кабелтай, жихний монитортой, тайзан дээр гүйж солилдож мэлбэлдэж бүх юм тавилттай. Бөмбөрчин юу вэ ингээд битүү blast-аас явж байгаа палка шидэж авч маа бол. Йоо, тэгээ бид нар чинь тухай бидрийг тоглож байгаа headliner хамтлаг нь Byform Sorrow гэдэг одоо хэвээр нэлээ. Нэртэй болсон. Тухай бид чинь нэртэй. Одоо бол тэндээ бол металл болсон. Тийм бөмбөрчин бол тийм тоглож байхдаа үнчин толгой ингэж хаддаг шүү дээ. Эсвэл шинж эргүүлэхдээ ингэж эргүүлдэг шүү. Хүсээ. Тэр тоглож явахдаа ингэж эргүүлд. Бүр амар урт үстэй. Альч ус хятад хүний. Тэгээ бүгд ийм өндөр амар гоё цэвэрхэн царайлаг. Царайлаг танаш ил гэсэн юм шүү дээ. Хятадын амтлаг байсан бохоггүй. Тэгээд бид чи бацаанууд анх сам чек тэр үтчихэл шүү. Шуу шок. Дармаар хөдөлгөө болчих юм шиг хөвцөлт нь. Тэгсэн хамгийн амар хэлсэн үг нь юу вэ гэхээр бид нэг гаднаас ах биш гаднаас яг тэр фестивал дээр гаднаас ганц очисан хамтлагнаас ахгүй юу. Тэгсэн чи бид нөгөө нэг яг нөгөө нэг хоёр биш бид чинь iPhone sorry дараа байсан. Roblox clown тэгээд чи хаалтан дотор why mongo гэсэн манай тэгсэн чи тэгэнгүүт тэр нөгөө нэг амар мундаг хамтлагийнхаа бид нар дараа нь байсан хгүй юу. Тэгсэн чи тэд нар буухтаа тэгж хэлж байгаа юм чи. За мундаг хамтлагууд л хойшоо тоглолт юм да гэж байгаа юм байна. Тэгэхээр тэгэнгүүт үнэн үү те? Тийм тэгэнгүүт бид нар нөгөө амар хамтлагийн хараа шокнт орчоод тэр дээрээс нь тэр үгнээс нь бүр амар болоод тэгээд тайлсан тийм тайлмайснагаас палт малкаа алдаад тэ жинкэн дорноос юм. Тэгэл чи би ч бас нөгөө хамтлагийн ахлах жохонтой юм болохоор сам чек гэж чи бүү нэрээ гараад шүл ууцгаа ингээл. Дотор олж байгаа ингээдсэн багш чи яа надаа. Аниг олох. Тэгэл би ч одоо хамтгийнхныхаа бүх скилийг мэдж байгаа шүү. За яах вэ? Хоол идэж гарч ирчихэл бүгдэнд нь нэг пи уулгаад. За хдүүлээ зөргжүүлээд. Энэ үртэл ирснийх зүгээр л бэлдсэн юм аа гараал үзүүлээд яваа. Тэр ч үгээс байгуулагдах гац гэж ил болж байгаа шүү. Болж байгаа. Тэнгүүд тэрнээс бид нар юу харсан бэ гэхээр бид ингээ хоорондоо ярилцсан байхгүй юу? Манайд бас нэг юм болгоны араас анализ хийж яддаг байна. За найзуудаа бөөндөө одоо ингээд болоод өөр өөр юм хий. А үгүй бол маш сайн бэлтэх хэрэгтэй байна. Тэгээд бид нар одоо ингээд хилдэг байхгүй юу? Одоо ингээд бас жоохон дүнгиж хэлж байгаа юм биднээс асуу штэ. Тэгэнгүүт бидний одоо хамгийн түрүүлж хилдэг зөвлөгөө бол гадагшаа гарч ичиж үз. Ичих нь зүгээр юм үзсгэлээ. Ичиж үзэх гэсэн юу гэж байгаа вэ гэхээр бид нар ингээд одоо жишээлбэл шүү дээ ингээд металлик зүр урдаас нь үзэж штэ. Тэгэх юм бол оо металлик гэж юм чи угаасаа окей. А тэрэн дээр нэг тайзан дээр тоглох юм бол ичих байхгүй. Ийм мундаг хамтлагтай бид нар нэг тайзан дээр гарч байгаа байж одоо гарч тоглож ийж
ийм муу тоглож болохгүй гэдэг тэр мэдрэмжийг авах хэрэгтэй байхгүй. Тэгжиж хөгжих сэтгэл гарч ирнэ. Тэгэл тэрнээс хойш би чинь тэрнээс хойш нөө итүүгэн гэдэг сургууль сурдаг байсан. 2 жил би огт сураагүй шүү дээ. Нэг ч очоогүй. Тэгэл өдөрт нэг 12 цаг би тухайд мэдээл нэг 2 жил 14 онд шүү дээ. Хөгжим үзэхэд дөрийн дулаач ингэ орцсон. Яг нэг нөгөө хэлэхэд бол би их сургууль зорохгүй гэж шийдсэн байсан байхгүй. Тэнгот одоо бидний аав ээж нэрийнхэн ч угаасаа заавал их сургууль сур диплом. Хонд сурсан байна уу? Цэцэг өмөр байна тий. Хонд сурсан байна уу? Муу сурсан байна уу? Хамаарахгүй гэж. Тэгээд би чинь бодж утсаа ямар ч үсэн урлагтай холбоотой юм дараа гэж. Тэгээд хөгжим үзэхэд ороод дөрөнд дулаач юм. Орсон бас их зөвцсөн. Тэр ноотны мэдлэг сайжирч байгаа. Тэгээ сонирхолтой мэдээж гэж хэрвээ тэрэнд яваа гэсэн бол нөгөө гармамар хоол хоолоо халаах малаах юм гэдэггүй хоол арчилгаа бие авч явах ч гэдэг юм уу. Тайзны уран чатар жүжиглэлт орн. Одоо мэрэгчлийн арай бас seriously тий. А тэнгуута алтгагаа болоо анхны баскетер ч мөнгө хоёрыг алтгаг цөхөр энэ гэдэг оо багштайгаа ярьж байгаа чи дундлаар бас хэрэглэнтэй багшаа манай энэ тэр гээд ярьж байгаа. А юугаа баскетерч нь болохоор контрабас. Оо. Тэгээ манай хоёр чи хэсэг явж ирсэн. Тэг 3 сар явсан. Тэгэд нөгөө нэг хөгжимч нөгөө нэг юм ком бөмбөрийн анги байхгүй болохоор миний зорилго чинь нөгөө нэг бүхэн бөмбөрөлд тоглох байсан. Тэг яг тимпанд тоглоулаад гэсэн тий. Гарын дасгал. Гарын дасгал зааж өгöd одоо зоргоо багш гээд мундаг хүн байт юм да. Одоо мундаг хүн. Хүүхдүүдтэй ингээд маш зөв ингэж харьцдаг тий. Одоо нэг юм дэрвийн багш нар ихлээр нэг юм зодуур модруу төсөөлөд өгдөн шүү дээ. Тэр өвч зөргөө өвч ингээд төсөөлөхөөр зүгээр л тэр инээмсэглэж байгаа төрхийн хараа. Нэг жижигэн биетэй ах байх тий. Тэгээ яа одоо ингээд одоо хүртэл тэр бөмбөр темпан бүх яг тэр цохор хөгжим юм да үнэхээр сэтгэлтэй. Одоо нэг бид тоглолт хийдэг шүү дээ жил болгон тий цохлоор ингээд хүүхдүүдээр зөргөө өвч. Тий. Яа тэр Карибид ихсэн дээр юм шүү дээ. Тим аяг бүр аим шүү дээ. Тэнгөт тэндээс бид нар амар их зүйлийг бас сурж авч байгаа юм байна. Яг жил урлагийн тэр яг сургуульд салгаад. Тийм. За подкаст Season 2 маань энэ дугаар бол Playtime Festival-тай хамтарч байгаа. Тэгээд Playtime Festival маань 7 сарын 6-аас 8-нд болдог газараа болно. За тэгээд энэ жилийн хамгийн том сюрприз нь мэдээж хүмүүс мэдэж байгаа те Cigarette After Sex гэт хамтлаг маань ирж тоглож байгаа. Тэгээ энэ жил бол илүү өргөжсөн, томрсон хэмжээнд илүү гоё болно гэдэгт итгэж байгаа. Тэгээд хамтлаг маань сая гадны зах зээлийнхэн том тайзыг ярьлаа шүү дээ. Playtime-ийн анхны тайз. Тэр түрүүний хятадх тоглолтын өмнө үү дараа юу? Өмнө байсан баг тий 15 онд. Өмнө тий. Тий. Миний бодлоор бол Playtime-аас яагаад магадгүй бас явуулсан болов таад өөртөө бас тэр бол өөртөө холбогдож байсан л доо. Тэр нөгөө 9 Treasure гэдэг хамтлагийн асхан гэдэг дуучинтай хүрлээ холбогдоод тэгэхэд бид нар тоглоогүй юм шиг. Тоног болов. Тэгэхэд бид нар зүгээр Playtime дээр хамтлагаар явчихсан. Аа тий. Бид 16 он авт толцсон байна. Оо тэгвэл дараа нь гэсэн үг. Тий дараа буюу Playtime дээр яа үг яхтай ах ярьчихсан шүү дээ. Ань одоо ингээд Noise Metal хийх гэж байгаа. А тэгвэл түүн нэг юм хамтлаг байгуулсан байгаа шүү дээ. Тэгээ та хэдийг би юу гэх мэгтэй болж байгаа. Тэр асарт нуу давхар тоглох гэж 16 он билүү? Тий. Тий, тий. Аа. Тэгэл тий, тий. Playtime-ийн ямар нэг тийм холбоотой дурсамж ч юм уу сонирхолтой ч юм байна уу? Тийм. 16 оноос хойш бол тасралт орж байгаа тий. Тий, голд нэг жил тасралт таслаг билүү? Таслаг байх. Тэр нэг Америк явсан байна. Аа, 16 он. Аа, тий шүү дээ. Тэгвэл 15. Тэгвэл 15. 17-нд яв. Үгүй би 16-нд явсан. Тэгвэл бид нар 15-нд анх орсон юм байна. Тий. Тийм баха. Ер нь тэгж байна. Би 16 оны 100 нөгөө нэг Америк яваад тэгээд 17-нд 18, 19 тийм. Тэрнээс шиг алгацаг юм. Тийм. Аа тийм шүү дээ. Нойс ч анх. Аа тэгж орж ирж байна шүү дээ. Тий. Тадаас го юм хумаа сайн санаад ав тий. Одоо яг ярьсан. Харин тийм. Энэ бол одоо 8-9 жил болчихлоо бас нэг жижиг сайн зүйл юм надад марчтай юм байна. Эндээс судлаач нараас он цагийг нь бас бичээд тий. Манай хүмүүсийн мэдээлэлээр бас шинжлэх баг гэж бодож байна. Нэг одоо юу гэдэг завшаантай ч гэх юм уу азтай юм гэвэл одоо
Wake Up гэдэг тоглолтоо. Анх тэр тоглолтоо хийгээд тухайд хитэн дуутай байсан. Тухайд 5 дуутай, 5 дуутай. Тэгээ нэг cover хийсэн. Тэгээ Break the Cycle гэх хамтлаг байсан шүү. Break the Cycle бид чинь. Цоцоо зүг орох цайг. Тэгээ хамт бэлтгэж байсан. Тэгээд анх Progetory Destroys гэдэг хамт нэртэй хамтлаг байсан. Аа тийш үү. Тий. Тэр нэрээр нь хамт нэгдээ. Тэгээд хороолын Миланж гэдэг. Яа нэг 5 дуутай тэрийгэ дахин дахин тоглоал ингээл. Бид ингээд тоглох хэрэгтэй гадуур явдаг хөхгүй. Бид тэрийг тоох хөх болтдөг. Аа. Газруудын боссуудтай уулзаал, менежертэй уулзаал. Юу батсан үү? Тэгээд тухайлбал гээд хэлэн. Гандан үеив дөнгөж нэгжсэн тухайн менежер болов да. Тий. Гамбах биш. Тий. Гамбахт очижсэн чинь гамбах бол бид тэрийг авчилцгүй байхгүй. Аа, юу вэ? Стогой байн дүүнэр ах нэрлэлцээд яг баргалсан чинь боломжгүй байна. Аа. Тэгэл яах вэ гэж. За ямар ч үсэн хийнэ гээл. Тэгэд Миланч гээд тэр баби захирлагтай бүр очиж уулзаад. За тухай 25 дугаар юм санд энэ байсан шүү дээ. Миланч тэр очиж уулзаад тийм. Бөө юм болж ингэж ингэ очиж уулзсан шин. Аа за болон болон мэдэр тэгэд ингэ гээл. Тэгэл тоглолтынхоо өглөө нь бэлжүүлж байгаа өглөө нь явуулчихсан чинь яа тайц мэдсэн биш юм байна. Зүгээр нэг юм нэг хамтны хэсэгт нэг юм жоохон юм дугуй тайц гаргаж тэнд дэр бөмбөрч багтахгүй. Анхны wake up тийм. Тэнгуут нь хамтгийнхаа нэгний нэг найцтай хамт шууд гурлжингийн гүрийн тэнд модны зах авдаг шүү дээ. Дэс Брюс хар банаар аваад ир гэж байгаа. Шууд хөрөөдөл хийгээ. Би ч одоо шууд өөр юм хийж мочаан. Мочаан гэж хэлсэн одоо бүгдийг хийж байна. Аа тэгээд ямар ч үснэг тайцаа босгоол гэс ягаал. Тайцны ардтал босны даун дээр wake up гэд одоо тэр даун маань лагерин крашд байгаа. Өөрсдөө бодлог модыг цацаал бичээл. Тэгээд өдөржингөө нэг бужгин жагаал орой тоглолт болсон чинь өө 100 хэдэн үе хүрээд ирч шүү. Оо. Яа, тэгэл амар сандарч мандраа. Тэгэл 100 хэдэн үе харц. Ирээд тэгэл 5 6 дууга тоглоод уусан ч юм бас дахиад гэж. Ирэх жарсаа дахиад шүү. Оос итгэхгүй байгаа ч тэр чинь. Тэгэл илрээсэн дахиад 10 хэдэн дуу болсон. Wake up чи энэ жил дээ 10 хэдэн жилдээ болсон. Жилдээ болсон. Тэгээд дараа жил 10 дахь жилдээ болсон. Тэгэл энэ жилийн wake up дээр нөгөө Trish Nata wake up гэдэг гаргасан шүү дээ тий. Тэр бол надад бол үнэхээр таалагдсан. Ялангуяа олсон коллаб тий. Тэгээ дээрэс нь ингээд одоо зүгээр метал хүн сонсдоггүй хүмүүс ч гэсэн тэрийг сонсвол бас л автгаар тийм байлжсэн тий. Тэгээд сонсогч үзэгчд бас сонсож амжаагүй байл wake up гэдэг дууг сонсоорой. Клип нь маш гоё байсан. Тий. Тэр хамтралын хувьд нөгөө нэг юу гэдэг нь бид нар өмнө нь зөндөө юм хипхоп хүмүүсээс те рэпер артистуудаас санал ирж исэн байна. Ер нь л ихэнхээс хүмүүс ч гэсэн бас тайд нэг хамтарчаач гэл. Тэгээ бид нар өөрснөө нөгөө нэг төсөөлөхгүй байгаад штэ. Чи девкор хамтлагтай шууд зүгээр рэпер юм уу ингээд хийвэл те. Тэнгуут тэрний нөгөө нэг урсгалын шалгуур авах штэ. Ийм металч юм шиг. Тэнгуут нь зориуд а wake up энэ жилийн anthem song тэгж хийгээд яг хөө Trish Nata бодож хийгээгүй зүгээр өөртөө хийгээж ирсэн аа. За за ер нь Trish Nata байвал их сонирхолтой юм байна гээл. Тэгээ шууд орой нуулзал манаа хүн ч гэсэн айгуу гой хүлээж аваад тэгээ орой нуулзаад тэгээд өөрөө ч гэсэн яг нөгөө нэг бидэртэй хамтар дуу хий гэсэн тийм санаа өмнө нь өөрт нь байсан юм билэ. Тэгээ бид нар шууд яг уулзал 2-3 хоногийн дотор л бичээд гаргаад ингэсэн байхгүй микс мастеринг явуулаад өөрийнхөө тэр тоогонд төрх юм аа илүү хөдөлмөрч санагдаад байхгүй одоо юу гэдэг клипний санаа мана перформанс перформанс итер бол бас гоё шнь перформанс гоё тий тэгээд огт нэмхээр дуулдгу шууд оргиороо дуулдаг тэр нь одоо бидэрт бас амар үнэлэгддэг байхгүй тий яг ингээд өөрийнхөө хологоор л дуулдаг тэр нь ингээд айгүй их таалагддаг. Тэгээ одоо маань хөрлөг өвд чинь нэг номер ирээ гэдэг гаштай тий. Айгүй сайн найзад болоод
таалагдаад өөрийнх нь үзэл бодол, тэр хөдөлмөрч хандлага бүх юмнууд нь айгүй таалагдсан. Тийм. Тэгэл хамтар болсон доо. Ялт ч перформанс артист. Гэхдээ над ер нь хүн ямар авах юм яг сонь биш. Хамгийн гол хардаг зүйл нь нөгөө цаад хүмүүжлийн хардаг. Тэр сайтай л үл ер нь гар гэргийг нь бас харна шүү дээ. Аав нь хэний, ээж нь хэний. Авьяску байна уу? Ямар байна уу? Хамаа авахгүй. Тэр хүн чаддаг уу? Чаддаг уу? Хандлага тий. Тэр хүний юмд хандах хандлага гэдэг чинь тэр аймаг цэвэр гэр бүлийн хүмүүжлэл. Тийм байна. Би ч үнэг байна. За. За Гок маань за хятад руу явсан гэж ярьлаа. Англи руу бас төөр явсан тийм ээ. Англи руу явсан, төөр явсан. Тэр бас амар. Тэр талаараа бас амар амар. 19 онд бид төр Солонгосын Жандари Феста гэж Жандари фестивальд орчоод тэгээ тэндээс Англи 3 том шоукейс олцох. Дараалал 3-7 хоногийн турш 5-аас 3 хоног болдог. Тийм. 7 хоногийн 21-өөс хагасаа хүртэл жоод юм. Нэг нь юу вэ? Fox Wales-д Manchester, Liverpool тэгээд нөгөө тийм Wales Wrexham болдог. Тийм юу аахгүй. 3 ийм шоу шиг бол. Солонгос явсны хэрэг гарчлаа. Тэгээд бүр тухайн үед чинь Download Festival-д оролцох бүр тэр боломж нь гараад ирсэн. Download Festival-ийн зүгээр нэг жижигхэн тайзан дээр гарах чинь бидний хувьд бүр амар тийм юм. Тэгэл тухайн үед би бас айж байсан. За тэр том юмд явах та бидний юу товч юу гараг өгсөн шүү дээ. Юу салбтаа юу? Салбтаа гараг өгсөн байхгүй. Яа гэж одоо ямар ч үс боломж нь гараад ирсэн чи яам даа. Гэл бэжсэн чи корона гараал бүх юм ба. Тэгээд нөтлөө нөгөө өмнө холбогдсон хүмүүс рүү яагаад. Ямар ч үсээ явчаад ирсэн те. Тэгээ тэрний докюментари нөгөө юу маягийн блог маягийн биш YouTube байгаа тэрийг бас үзэгчид бас сонирхоод үзвэл бас сонирхолтой байлээ. За гадаад тоглоод одоо гадны метал аудиенс тийм үү? Гадны метал хамтлагууд, гадны метал зах зээл гэдэг имийг бас хамт хоёр хувьд бол ингээд мэдрээд те хараад үзээд ирсэн байж шүү дээ. Одоо Монголын одоо эргэж ирээд Монголынхоо энэ хөгжим метал ялангуяа амт хөгжимгээ томоор нэлж л та. Рок хөгжмийн зах зээлийг ингээ хараад дутагдaltaй тал нь юу вэ те? Давуу тал нь юу вэ? Цаашдаа ингэмээр байж гэдэг юм. Яг та нарын тийм үзэл бодол амар чухал. Дутагдал давуу тал гэх зүйлүүдээр бид нар ч нөө оцсон газар болгоноос шороо атгах нь гэдэг шиг. Тэндээс нэг гоё шинэлэг юм харцаад аа энэ төр ингэч юм те. Тэг үг тийм бугуувч гэдэг ч юм уу. Ер нь бүх юм дээр бид нар агай тархаа гэхгүй. Бүх юм харна. А ер нь тоглолт ивэл ингэж ямар юм байна. Хамтлагуу тоорн энэ зай май гэдэг ч юм уу тий. Одоо тэгэл хамтлагууд нь дараалал байгаа шүү дээ. Эхний хамтлагууд сул үүж байгаа сүүл рүүгээ чангардаг ч гэдэг юм уу. Хятадас авсан том ч байх нэг дав талч шинэ соёлч гэдэг тэр зүйл нь юу гэхээр урсгалд баригдаад юм байна тийм. Тэр хятад очсон чинь нэг хип хоп гарч ирсэн тийм. Бараг нэг цохойлон дууцаа гарч ирэл. За цохойлон дууцсан чинь тийм. Арай нэг өөр R&B гэж үү тийм. Тэгсээ метал гарч ирэл. Арай өөр зүйл амтлаг гарч ирэл. Тэгмүү тэр олон хүмүүсийн сонирхогч үзэгчд нь ирснэ. Олон зүйлийг үзээд магадгүй тэр дотор нуугдмал хөсөж исэн хөгжмүүд тэндээс олоод авах гэдэг юм. Тэр өөрөө бас юм байна. Тийм тэгээ одоо тэ нэг гадагшаа яваал юм үзэл хараал ингэж юм шүү дээ. Тэгээс тэгэхээр бас нөгөө нэг иргэд монголоо жоохон шүүмжилчих гээд байна. Тэр нь жоохон. Гэтэ тэр хэрэгтэй л дээ би. Яг манай монголын амьд үзмийг ганц авч авч байгаа зүйлчүүд play time шүү дээ. Тийм. Энэ зүйл байхгүй юм бол бүр байхгүй. Харин тийм. Тийм. Тэгэхээр play time бол үнэхээр их баярлж явдаг. Бид нар бас мэдээж анх Playtime зориулаад тэр үед чинь бас айгүйх тийм Playtime бол зориулж явах гарч ирдэг хамт зүйлсэн шүү дээ. Бас тэр борооны дараах мөөг шиг яг Playtime-ийн өмнөх шалгаруулсан болгоотлаа. Амар бол амт гараад нэг байсгад очоод хитэ авт ороод байгаа юм байна. Гэхдээ тийм надад чинь бас өмнөх ярьсан. Тийм яг тэр шиг хамтлагтай болдог бөмбөрчин бас байсан гэдэг тийм. Яг одоо ч гэсэн байгаал. Тэр яг нэг талаас харахаар нөгөө нэг
хөөхд олох нь нөгөө зүүн дээр тогтох будаа гэдэг шиг. Яг тэр бол хамтлагуудаас ганц хөрн үлдээ чанаржаа яваад байх боломжтой л байна. Тэгэнгөт бид нар бас яг тэр Playtime зориулж амар их бэлдээл те догтлоо Playtime-ийн тайз бол амар гайхалтай тэгэл ингээд 15 оны Playtime-ийн showcase дээр шалгуулалтын дээр гандан бивд болж байсан байхгүй. Манай бэлтгэлийн байр гандан бивийн хойтолд нэг болох стыд дор гараач өөр тэнд хин чандэрдгүй. Талбай тэнд өгдөг юм уу? Хүү тэнд бэлж бэлж байгаа л одоо шүү дээ. Ороод хэд үл чинкэ аалан тэр чин хятруу явчихад ирсэн байхгүй. Угаас Playtime хатгаал нэг сайн тогт. 7 сард 7 сард Playtime болдог шүү дээ. Бид нар 8 сарын 20-нд тоглосон шүү. Тэгээд тухай бит гандан бивд бид нар ороод тоглох зүрх хүмүүс ингэсэн байхгүй. Тэгэхэд гандан бивийн менежер анхаах чарсан байгаа. Гамбаа ах хэд бүгд тараад нөгөө бид нар ч өмнө хэлчихв гэж яах юу вэ гэж хэлсэн чинь дараа нь удаа ч анхаах гэж бол таад нэг түнэр тоглолт хийж байгаа. Гэр бидний гандан дээр ч нэг хэсэг өстө битүү боолцдог өссөн шүү. Тэр ороод алсаар байгаа юм таалагдсан байхгүй. Тэгээд өөрсдийнх нь тоглолтуудыг тэнд хийдэг боллоо. Гэрээсээ гараад нэг мэдээд гандалоо явж идэх гэсэн. Рефлексэр юу? Тэр айл ер нь манайхан байгаа гэл те. Тийм цуглах газар байхгүй гоё те. Тийм ээ үнэхээр гоё шүү. Тэр чинь өөрөө нэг юм community болоо. Тэрэнд бас Playtime бас өөр амар нөлөөтэй. Яг зөв. Playtime маш хүчтэй нөлөөтэй ер нь. Тэгэл Playtime оролцоол ингээл яваал баг багаар юмнуудаа ингээл сураал. Тэгэл бас нацгаах бид нар тус айгуу сайн нөлөөлсөн. Тэ ми дүүнер ингээд гадагшаа явж ингэж тоглол тий шоукейс талуудаар яв. Нацгаах ч ах хөтрийг тоогдөг ш таньдаг ш хөөс ш. Даа нэг ийм амтлаг байгалах шиг гэдэг шиг. Тэгэл үт чи нүдсээр байгаал тэгэл тоогцсон та. Хичээл зүтгэл маш их хичээл зүтгэлийн талаар. Одоо ингээл ингтэг гэл тэгэл зандарыч нь нацгаахаас одоо ингээд тэгж явсан. Сая фокус байс чи өнгөрсөн 5 сар чи бас нацгаах. Ми дүүнэр инг те очоод инг бүх юмаа зүглээл ингээд байгаа шүү дээ. Нааш нь тедэн дүрг болдог энэ ингдэг тэгдэг гэл. Өөрөө зөндөө явчихсан болохоор. Тийм тэгэл очоод яг бүх фестивалудаас ингээд харах юмнууд зөндөө гоо сүүл хүрлээ битэр хятад руу явхад тэнд бас амар сонир юм харсан байхгүй юу? Тоглолт үзэж байгаа хэсэгтэр хинч юм идэхгүй, хинч тамигтдахгүй, хинч аригахгүй. Одоо алкогол эрэлхгүй. Нэг одоо тэр талбай дээр. Зөвхөн талбай дээр. А уудаг тэр өөр хоол идэх мэддэг хэсэг нь тусдаа. Хоол. Хоол. Мөн сойлчихсан биз дээ. Тийм, амар сойлчихсан. Хятадд бол тийм шүү дээ. Одоо жишээлбэл би ингээд бодсоохгүй. Энд миний хажуу зогсож байгаа хүн тамиг хүнэрлэмээргүй байвал яах юм бэ? Тийм үстэй. Тэ? Согтон хүний яжууд ч юм уу шүүгээр алкогол уудсан хүний яжууд тоглолт үзмээргүй шүү дээ. Тэгэхээр тэрийг ингээд бүх юм яг цогц шийдэж өгч байгаа байхгүй. Тэгэхээр уух хүмүүс нь яг тэр хэсэгтээ уучаад тоглолт руу орж ирэхдээ бусдыг хүндэл гэдэг ч юм уу. Тэгэхээр ингээд сурах юмуд бүх зүйл болд бай. Миний үнцгэс гэх юм бол яг гоё соёлтой байна л та тийм. Гэхдээ яг Монголдо одоо бид хэд бол Playtime дээр бол өстэй яг л хаан юу аа. Өстэй хамаагүй шүү дээ тийм. Тэгэхээр тэн бас яг хэрэгтэй бол онцлог тэгээд нөгөө газрын дэй онцлог тийм. Гэхдээ одоо энийг яг ингээд аваад үсгэр одоо жишээ нь хүүхдээ аваад явж байгаа тийм. Хөгжим сонсч үлээ шүү дээ. Гэвч хажууд нэг хүн бардаклаад явчихсан шүү дээ. Баруун солгоо баруунаараа пи уугаал зүүнээр тамхитдаад явчих. Тэгэхээр эн чинь яг хиний юу вэ шүү дээ. Их ашиг байна. А гэтэл энэ бол ухамсарын хувьд бол тэр хүн тэн тамих арх хэрэглэх боломж олцож байгаа байхгүй. Тийм. Тийм байна те. Тэгэд тэгвэл манайхын энэ зам бас ухамсартай аварэ гэж захи те. Тийм одоо те тэрнээс одоо жишээл бид нэр өөрсдөө тамигтчих пи уудаг байлаа гэж үдэл та. Тэнгүү тэр өстөөс хараад а за Playtime зөвшөөрж байгаа юм чинь ямар аматын гихгүүгээр хүүхдтэй хүн байвд өөрснөө жоохон холдчихдаг ч юм уу те. Тийм. Тийм их ухамсартай байгаад байвал те. Ирээдүйд бас гоё ирээдүй хүлээж ийн. Тийм. За хамтлаг одоо ингээ хідэн гişүнтэй гойлоо одоо дөрүүл байгаа тийм мэдээж хамтлагийн ард одоо яг хамтлагийн тайзан дээр гардаг гişүү тий гардаг гişүүдэд дэмжиж тусалдаг хүмүүс тий ер нь бол би ингэж боддог байхгүй нэг хамтлаг гэдэг бол бараг л компани тий амар олон ажлын байр шүү дээ саунд инженер стейж монитор инженер лед инженер гэрлийн инженер тий менежер
За стилист, нүүр бодогч, бүр цаашлах имж, драм тек, гитар тек, ампны техникч гээд байна. Массаж хийдэг ч хүн бас байдаг. Тийм шүү. Бөмбөрчөнд нь. А бид нар том том амтлагуудын талаар сая сонссоо. Бүр мундгуудын талаар сая сонссоо. 20-д 30 хэдэн хүн дагуул явж том амтлагууд. Одоо чинь Гоки арт бол ямар ч саунд энэ манай вока. Байнга авдаг тий. Blend LED инженер гээд одоо маа Тамира гээд дүү байгаа. Айгу сэтгэлтэй. Айгу сэтгэлтэй ингээд бүр биднийг танихгүй байх та нөө биднийг сонсоод а энэ дэр ийм байвал гоё юм байна гээд видео энэ төр найруулсан. Тэрийг нь хүрлээ харангуйта бид төзүүлээд ийм хөөхтөө штэ энийг ингээд тэр мэрэгшлийн биш. Одоо чи нөгөө нэг давуу тал нь чадчихгүй бол тэр хүмүүс дипломтой юм диплом өгөх хэн ч амахгүй. Тэгээд а энэ дүүгээ австай гоё сургаад дэмжээд болж тэгэхээр нэгээд яачвал бас хэрэгтэй. Бид нар англид явж байхад түүлийн LED инженертэй таарат. Бидтрийг PR дайлсан. Тэгээ маргааш нь түүлийн тоглолт болох гэсэн мангар том стадион. Тэгээд нөгөө өдөр нь тулцсан байсан болохоор уул нь бидтрийг тоглолт руу оруулах гээд байдаг. Тэгээ монгол шиг тийм дураараа биш. Яд дор ич нэг 2-3 оны өмнө хэдүүлээ таарсан бол би ямар ч асуудалгүй нэрээ чи оролцох. Одоо нэг хэтэрхий бүх юм толцсон болохоор болохгүй. Тэгээ яг энэ Английн айлын тоглолтоор бид нэр вок хатгаа ингээ нэг хамтлаг болчихсон байхгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Вок. Өмнө яг тоглолтын дээр ахаа ингээчээ тэгээч. Тэнгүүд арай нэг үнийн саналтай те. Нэг юм. Тэгээ өргөн хүрээгээр нь ярихад нэг ийм асуудал байхгүй. Бид нэр хичнээн мянган цаг бэлдсэн ч тайзан дээр гараад муу саунд инженертэй бол бидний хүсэж байгаа тэр саундыг тийм мэдэмж өгч байгаа. Сайн даа биш үү? Мянга сайн саунд инженер байлаа бидний саундыг ойлгох. Бас тийм хүмүүс гаргаж бидний мэдрэг характерыг гаргахгүй шүү дээ. Тийм. Та нар нэг байх хавтал гэж юм чинь. Энэ дууны одоо чи нэг дууг тоглолоо гэж бодоход энэ дууны яг аль хэсэг нь илүү тодруул хүмүүст илүү хүрэх үүтэй тэр чинь. Одоо бараа гитар соло хийхэд аа одоо гитар соло орох чинь доо үг жоохон өгдөг юм уу тийм. Эсвэл ингээд тийм яг нэг тиймэрхүү болохоор бид зөндөө ярилцахгүй. За тэгээд дуучин жоохон ядраал эренгүүтэй микийн өгдөгч юм уу те эсвэл магадгүй митин дээр байгаа хоолоонуудын жоохон өгдөгч юм тийм үү. Тэр ажиллагаач амар чухал. Бэктрека яах вэ? Триггерээ яах вэ? Яг вокахта бид нэгэд ярилцаад зөндөө юм техникийн шийдсэн шинэ гаргалгаанууд, гой гой саундууд те. Воках чи өөр амар юм ерэл хаалцдаг юм. Тий. Хүндээ. Бүш, бацаа нараа, дүү нараа. Энд нэг юм шинэ гарцсан шүү. Та нар одоо энийг авч хэрэглэх хэрэгтэй. Одоо хамгийн сүүлд их юм бол бидэрт нэг юм нэг жижигхэн юм модул байгаа байхгүй. Тэрнээсээ бэктрека тавьдаг. Тэгээ дээрэс нь LED тавина. Тэгээ дээрэс нь гэрлүүд тавина. Тэгээ нэг старт өгөөл бүх юм. Тэрийг бид нар сая хүрлээвтэр хятад яваад харсан байхгүй. Нэг хамтлаг бөмбөгчний хажууд нэг өгөөл бүх юм. USB go button гэдэг тэр мөн үү? Мэдхгүй брендийн ямар брэнд юм байла мартчих. Атак гэсэн шүү дээ. Тэг тийм билүү. Тий. Тэгэхээр яг иймэрхүү ингээд шинэлэг юмнуудыг яг ингээд мэрэгжлийн үүднээс зөвлөхөр чи би чин бол бөмбөрч манай ч бол дуучин шүү дээ. Тэгэхээр бөөндөө ингиа тий ийм юм гарах юм бол бид нэр ингэх гээд байна гэдэг ийм гаргалгаануудыг хэлж өгөхөр чи бид нээр амар өөрөөр харж байгаа юм чи. Маш хурдтай юм л гэсэн үг л дээ. Тэр одоо жишээл маш нөө триггертэй. Тэгээ бэктрактай. Тэг яг нэг гол юм одоо юу гэдэг тий бид нар тоглож байгаа тэнгүүд араас ингээл бэктрактай ингээл дэмжээл триггертэй ингээд бүх саундууд гоё ялгаруулахын тулд тийм байгаа шүү дээ. Тэнгүүд тэрэн дээр ийм саунд үгүй. Энэ бэктракийг задлаж агаад энийг нэмээд энийг хасаад ингийн. Тэгээд тэгэхээр бид нар чинь шал өөр болж байгаа юм. Одоо жишээ битгаар ингээл бүх талын юмнуудыг ярьж чадна. Одоо 9 жилийн хугацаанд. Гэтэл битгаар уулын тех ёсгүй хүмүүс бас байхгүй. Тэр энэ тэнд оч тэр тоглолт тэр зэрэгтэл энэ тэнд бид нар ингэж бэлддэг. Бид нар дуун дээр ингэж ажилладаг гэж олон ярьж байгаа хэвээр артист хүмүүс аахгүй. Боёо Монгол одоо амт өгчөн төр сайн продюсер, сайн лейбл хэрэгтэй. Магадгүй продакшн ч гэдэг тийм. Одоо хипхоп артистуудд бол тэр лейблүүд байгаад шүү дээ. Амт өгчөн жоохон ингэж хөгжиж өгөхгүй байгаа нь авистэй залуучууд амар их байна. Гэтэл тэр яагаад хөгжихгүй вэ? Яг байна. Яг үнэ сайн продюсер хэрэгтэй. Батгүй бид нар 9 жил явж байгаа юм. Яагаад 9 жилийн хугацаанд явж байгаа гэхэд магадгүй хин нэг үзээтэй. Би яг энэ юм гэдэг. 9 жил явсан гэдэг нь гайхаж магадгүй. Гэтэл бид нар бүгдийн эхнээс нь ингэж өөрсдөө явж байгаа. Магадгүй нэг хийх болох туу хийх цаг дээр бид нар өөр хүмүүстэй тоглолт хийх газрын
хүнтэй уулзаж байгаа чинь. Магадгүй нэг гоё хүний сэтгэл төрөх шүлэг бичих цаг дээрээ өөр боломжийг хайгаад өөр хүмүүстэй яриад шүү дээ. Атгад тэр гандан үеийн гамбахтай болж явчихсан тийм ээ. Спонсоруудтай явуулсан. Лейбл ч юм уу, продюсер байвал тийм. Саунд инженер тэр хүмүүс хооронд уулзаал. За энэ манай хамтлаг одоо ингэ гэж явж байгаа шүү дээ. Сая нөгөө нэг сомпрасон байж тээ. Бид нар сая нөгөө Таиланд, Вьетнам, Солонгос гэдэг энэ Ази айлнууд хэрэгтэй. Бид нар нэг том промотертэй мангар аттай танилцаад тэгээд тэр промотер биднийг ингээд явуулцсахгүй. Одоо тэр бол Америкийн хамтлагуудыг Америкт нь промотер хийж байгаа Таиланд хүм байхгүй. Тэгэнгүүт би юу гэж ойлгосон бэ гэхээр за лейбл мейбл гэд за одоохондоо энэ том том юмнууд ингээд яриха болио угаасаа ингээд тэ ядаж бид нар дэлхийн хэмжээнд ийм үнэлэгдсэн промотер хэрэгтэй хамгийн ихэнд тэ гаднаас хүмүүс авчираад эндээ гой гой газруудад ингээд тоглуулцдаг буцаагаад хамтлагаа гадагш нь цацаад ингээд явцдаг ийм промотер хэрэгтэй. Тэгэнгүүт тэр хүн ингээд яаж ажиллаж ийнө гэхээр бидний буудал, онгоцны плэт тэ яаж явах бүх юмнуудыг гаргаад өгч байгаа юм. Тэгээ дээрэс нь тоглолтын такс хідэн үерхүү мэрхүү бүх хүн тэрийг хийж байна. Тэгвэл бид нар очил тоглолтол хийнэ. Тэгэхээр ингээд юм амар өөр өгөх. Тэнгүүд бид нар сая тэрнээс өмнө англ явхад бүгдийг нь өөрснөө яаж яаж авч хаана буудал яах вэ, гэст хаус юу, тэгээ ямар машин яах вэ гэл. Тэгэл азар нөгөө нэг монгол хүмүүс тэнд аявуух байдаг. Тэгээ бид нар аявуух туслаад нэрээ дашрамт хэлэхдээ тэнд хүлээж авсан монголчуудаа баярлаа. Дэлхийн монголчууд аа. Дэлхийн монголчууд. Одоо яг гадагшаа явцсан монголчууд бол шал өөр сэтгэл гэдэг юм шиг. Тэгм үздсэн одоо хэцүү байдаг бүх юм үүдэг мэдчихэж байгаа. Open mind тий. Тэгээ бүр зарим ч одоо бүр гэртээ оноллаа. Зарим бүр өвтлөө дундлаа. Хоол хийж өгөө. Яг нэг юм өөрсдөө хөөгтүүд ирсэн юм шиг. Өөрсдөө бүр төрсөн дүүнээр ирсэн юм шиг аагүй хандж байгаа. Манай монголчууд энд үзүүлэх хэрэгтэй аа бүр. Бидний өмнөөс бүр бидний зорилгыг ухамсарлалцсан авч ин гэдэг л алаад өгнө гэдэг. Харин тийм. Тэр уулын металл бичлэн дээр ихтэй таа нартай яваад бүр борчлоо. Одоо ингээ гадаад дээр явхад нь шүү дээ. Үзэгчнэр ер нь яаж хүлээж авч байна? Монголын одоо audience гадаад audience хоёр ер нь reaction гэх юм уу? Бид нар тэгээд өөрснийг бас амар азтай ч юм уу эсвэл өөрснөө мундаг байгаа тэгээд байгаа юм уу? Бидний тоглолтыг пиг үзэхгүй нэ гэж байдаг шүү дээ. Дандаа пиг. Гэхдээ манай Монгол бол дутхгүй. Манай Монгол илүү. Яагаад тэгэхээр бид чинь Монгол хамтлаг учраас Монгол хэлээр дуулдаг учраас яг нөгөө сонсогч залуучууд маань сонсогтой лайв бүкийг харж байгаа ч юм уу тий. 2-3 сонсоод төрчихэнт суучдаг. Одоо би чинь тайзан дээр дуулж байгаа л яг урд нь аймар савдаг хөөт. Фэнүүд манай. Маань хөт дуулж байгаа юм чинь. Уг мөгийн мэдтсэн. Метал фэнүүдийн хувьд болохоор яг нэг юм мейжор дуу юм хит зүгээр сонсогчдоос бас нэг ялгаатай амар үнэнч байдаг тийм яг тэр жанртаа яг тэр тоглолтondo яг тэр дуут одоо хамтлагтаа ч юм уу тэр яг Монголд бол яг тийм нэг яг үнэнч нэг фэнүүд бол байна тийм одоо wake up дээр ч юм уу яг метал тоглолтнууд дээр очихоор яг ингээд бүр бүр хоосон тийм яг нэг тийм шүү дээ 2 хоногийн өмнө бид хэд бэлтгэлийн байр нүүлгээд тэгэд манай фэнүүдис нэг нэрч туслахаар болоод ирсэн баггүй. Манай хамтлагийн гаргасан мерч буюу хүүдийг салбтагийн өмс зэрж байгаа баггүй. Тэгээ ингээд харсан чинь бад амар гоё сэтгэл төрсөн. Яагаад төгсөн чинь хэвлэл мөвлөн бүр ингээд халтсараад хуучшаад бүр ингээд баян өмсөөр байгаа бүр ингээд наранд ингээд хар юм чинь ингээд нэг сорин лизнант хийц юм шиг болчихсон шүү дээ. Халтсан. Хилэгдлээд манаалын хилэгдэлд ороод тийм болцсон байхыг хараад за тэгэхээр гоё юм. Тэгээд одоо бид нэг ихэд харахаар яг бид нэг ихэд яг дагаад ингээд баян сонсдог 400-500 байна. Бүр баян. Тэгэл ингээд тэрнээс их ч жоож магадгүй. Нэг тоглолт. Бид нэг тоглолтын дээр ингээд за бид нар тоглохоор боллоо гэж ингээд зарлал ингээд тэгэн штэ. Тэгэнгүүт батны 500 хүн ирнэ. Тэгэнгүүт тэр хүмүүс их аим санаа. Тэнгүүд ингээд өөр хамтлаг тоглож штэ тэ. Гадуур л байгаад байна. Тэг гадуур ингээд байж байгаа ингээд анзрангад аа нөгөө хөхтүүд байна да гэхэл хатсан багш бид нар. Би бол ингэж байгаа байхгүй. Түс мэдэх царин. Тий. Би ч бол дууч. Тог төхөөлөө ирж байгаа байхгүй. Гайх төхөөл. Тэгэл ингээд орол орчин тойрон байгаа хүмүүсийг харахад. Заавал харсан одоо шүү дээ.
шатчлаа шүү хэл. Тайзны харц сууж байгаа л. Манай хамтлаг гараад тайз руу гарч байгаа. Би гэж. За. Өнө өнө тайвшрал. Тайвшрал зөвөр гаргууд. GOC гэл те. Тэгэхээр тип фрейнүүд маань бол нэгдүгээр хамтлагаа маш сайн дэмжиж нөгөө ирээдүйд нуур бүтээл гаргахт амар дим болж байгаа. Хоёрдугаар яг энэ метал хөгжмийнхаа хөгжлийг бас амар дэмжиж байгаа тий. Тэгэхээр тэр залуучуудаа тусгайлан баярлаа тий. Хамтлагийнхаа үүднээс Монголын метал хөгжмийн онцгой талархал илэрхийлээ. Онцгой талархал. Одоо тоглолт болгонд хэлмээр. Тоглолт болгонд мэрж гараад хөвлүүлэн тэгэл тоглолт дуусангууд бүгд дууссан. Хайл дууссан. Жоо ахуухан хэлгэж болоогүй юм. Гэхдээ бид чинь тооцоолоод байгаа шүү дээ. За хамаагүй хэлгэж үл ингэч хэл. Яана гээл тэг ингэ. Бид чинь яг нэг юу гэдэг юм. Жохон юм сэхлийг аваад хөөрөөд тухайн үед амар их юм хөвлөлтжсэн байхгүй. Аа. Юу гэдэг талбар богоо талбар их амар их хөвлөлээл. Балкад балкад энэ зэрэг амар их хөвлөлтсөн. Тэгээ баахан илүү гараад. Юрхэд бол манай амтлаг жийл болхон 100 100-аар нэмэгдээ яваад байгаа ч гэдэг юм тий. Хүмүүс нэмэгдээл тэр чинээгээр дараа жил зохион байгуулалтанд дандаа сайжраа яваад байгаа. Аа. Боё одоо тоглолт мөглөж ихтэй нэг юм зорилт тавьчихдаг болчих. За тэд гэхэл тэрнээсээ хүмүүс нэмэгдчихв шиг хамгаа дараа явдаг ч гэдэг юм тий. Аа тухайн тоглолттой хөө зориулаад мерч гарах та за одоо тэдний шиг юм байна. Тэ сайц майц бүх юм удаа шүү дээ. Одоо түлхүү эмэйлийг харагдаг ч юм уу. Аа. Тэдгээр яриага та нар хорндоо л ярина. Менежер тэр бүгдийн өөрсдөө шүү дээ. Өөр бүмбэрчин дуучин хоёр нь байна, бас менежерүүд нь байна. Ингээ сууж шүү дээ. Манай хамтлагийн бүгд ирсэн байна. Харин тийм. Манай хамтлагийн хоёр гитарч одоо бэлтгэл дээр дуугаа гэдэг яж байна. Төрөө ер нь гэхдээ ингээ танай хамтлагийн хамгийн их ярьсан зүйл бол бэлтгэл дээ. Бэлтгэл дээр одоо өдөр шөнөгүй бэлтдэгсэн 2 жил хичээлээ таслан бэлдсэн. За одоо ер нь бэлтгэлийн одоо өдрийн маршрут гэх юм уу те. Одоо эндээс гараад бэлтгэлтэй шүү дээ. Бэлтгэлийн байр дээр цуглан за хэн төрүүлж ирдгүү яг цагаа барьдгүү за тэгээд бэлдээд эхлэхдээ яг яаж эхлэх вэ халаадгүү эсвэл шүү за тэр дугаа юу гэж тэгдгүү тэгээд хөгжмөө бэлтчихээ дараа нь одоо тэр нэг тайцны перформанс одоо хөтөлгөөнүүдийн танах бол яг бэлтцсэн юм шиг ингээ тэ баг ингээ 1 2 3 бэлтцсэн бэлтцсэн дээ тэр бол бэлтцсэн цоолоодч байгаа юм уу айтай тэ хана юу шүү дээ одоо нөгөө юм хөгжөөд гэхүү өмнөх шиг нөгөө юу яахаа болцсон заавал бүгд цуглаал тий. Эхнээс нь ахуулаад гаргаал бүгд нэлтээд ингэж явах шаардлагагүй. За дуу бэлэн боллоо бүгд нь л юу болчих юм бэ? Тэгээ сонсон. Бүгд нэг нэгээрээ хөвөн бэлтгэлүүдээ хийж байгаа л. Одоо манай бэлтгэл хариуцсан захирал бараа манаас олох хэрэгтэй. За бэлтгэлийн систем бүх юмуудыг гаргана. Цагийн хуваар тий. Юу бэлтгүү яах вэ? Зарчимч юм уучаас. Тэгтээ та нар тэгвэл яг л би бинийхээ өөртөө нөгөө дутуугийн нөхөн гэдэг шиг яг нэг олцсон. Одоо яг нөгөө нэг би ингээд бүрдтсэн байгаа тийм шүү дээ. Яг ингээд бүрдчихэд байгаа байхгүй. Тэгээд тэгээ одоо манай гуравчын цуглаад бэлдээл халаад ирэж яхад нь л би орж ирэл тэгээд хэд хэд тойрчл гараа авчдаг байхгүй. Тэр аймар амар. Тэгээ одоо миний хувьд бол би бол яг нөгөө хамтлагын сетийг бэлдэж тээ. Сетийг гаргачих юм бол шууд одоо компьютертэйгээ уцтайгаа шууд бактера тагаал бэлдчихнэ. Угасаа тоглолтын тайзан дээр би бактерас тийм манай хэдэг сонсч чадахгүй юм чинь. Тэгэл би ингээд тоглолт дуусчихлаа гэдэг хөөхгүй. А мань нь чавшин дотор гоё тоглолцоо. Тэгэл байна. Тэгээ бүх туу бактерактай метрономтой болохоор тэгээ сүулдэ нэг өчтөр байран дээр байж чи нэг юм сонь муу зан сурчих. Метрономгоор тоглолцох болчих. Гүү наач яа. Гэтэл наач чинь муу зан биш ямар сайн зан бэ? Яг юутай өгдөлтөө болсон юм бэ? Метроном явахгүй. Нэг л юм дутаал нэг л юм эвгүй шүү. Тэгээд чихний метроном байхгүй. Нэг сэтгэл таагүй орой. Ер нь тийм бүх мөрчид бол метрономтой. За тоолдгоо мөн ихэд ядаж бэлтэх ёстой тий. Ер нь метрономч гэж мэдэхгүй бөмбөрч юм бас байдаг. Тохиолдолч бас байсан гэж. Хамтлаг маань нийтдээ одоогийн байдлаар 2 цомог. Тэ бүрийн хэмжээний Fallen City гээд цомог 2018 онд гарсан. Тэ төрний дараа Салбтаа гээд EP гарсан байгаа. Тэгэхээр тэгэхээр энэ 2 цомгийг A-Music-ээс бас манай сонсогч сонсоод метал хөгжмийг мэдрээрээ гэж хүсэж байна. За тэгээд тэр нөх перформансын тал дээр ер нь танаа амтлыг бас яагаад тэгэж одоо хүмүүстэй нэг цөөхөн юм сэрэг байжснаа яг танаа амтлаар чихээр
бүгд үтэйг тэр голдоо цуглаад байна гэдэг бол миний хувьд бол бас яг тэр оо хамтлагийн перформанс айгүй. Тэгээ даан зүгээр хөгжмөө тоглоод ингэх биш бас давхар нэг тэ нэг тийм хүмүүсийг огшоосон нэг тийм вижюал үйлдэлүүд одоо тэр нэрээ тэгдэг тэ нэг юм Монголын амт хөгжмийн хамтлагууд одоо үзэгчдийн талаас хилдэг юм тайзан дээр гарч ирэхээр нэг юм нохон зогсчдаг юм тэ перформанс واخхой. Гудны хувцастаа гараад ирчих. Тийм тэр стан яа. Тэр стан үгтэй санагдаж байна. Тэгэхээр чи танаач чинь болохоор яг л юм jump suit хийлгээд тэ яг л нэг одоо нэг тайцан дээр болоод ерөөсө ингэж хөрлөөч биш алткач биш болж байгаа хгүй юу? Ер нь бол яг л Grove of Clown тэрэн дээр болохоор нэг юм байна. За хөрлөө бас өөрийнхөө санаа хэлээ. Одоо миний санаа бол ийм. Бид нар бол тайцыг амар хүндэлдэг. Маш их хүндэлдэг. А тэрнээс гадна а бас нэг ялгаатай юм нь бид нар хүмүүст үйлчлж байгаа хгүй юу? Оо. Бидний 40 сая төгрөгөөр такс худалдаж авч орж ирсэн хүн яг тэр мэдрэмж авах гээд нь шүү дээ. Тэгэхгүй бид нар ингэ гарч ирснээр бид хоорондоо л гоё тоглож юм болоо. Тийм байхгүй шүү дээ. Энд чинь мьюзик бизнес явж байна. Бид эндээс мөнгө олж юм тодорхой. Бид бүр цааш цааштайч бүр энийг стейж перформанс бүр амар болгоно. Харин тэ одоо хүмүүс нэмэл одоо хүрлээ. За яаж гал гарах уу? Яаж тэсэлэх үү мэсэхүү гэж яриа л байна. Хаа юун дээр тэсэлэх гээд байна? Зөвхөн ер нь яваа да. Бид нар ер нь олно шүү дээ. Ийм байна. Зүгээр энгийн тоглолт гэж баг байхгүй л. Тий. Буюу заалын тоглолт. Жижигхэн зааланд бол өмнө анх гарч ирж байгаа хөлсөө хартал хоордой шүү дээ. Хөлрөө шалтан нүцгэн хоорд байга. Тэгэх нь амар гоё юусэн. А гэхдээ одоо бол Монголд яг зэр чанартай амтлах хэрэгтэй. Яг рок амтлах хэрэг айл юм. Сервис. Яг хүнд яг тэр цөм мэдрэмжийг яаж авах вэ? Бүгдийн нэгт ороос. Тэнгүү за бид нар гараад хөгжмөө тоглолцлоо тийм үү. Нэг гоо цэвэрхэн овцтой гараад тоглох өөр болчиход байна шүү дээ. Одоо бид тэр галын үзүүлбэртээ бүр яадаг ч тийм гинт байж л юу ч болох юм. Ямаа гаргаж ирч мэж ташуурдаж байна шүү дээ. Наа. Ер нь бол креатив юм бол хязгааргүй шүү дээ тий. Зүгээр саяхан зүр жишээ бол яагаад ч ямаа байдаг ч. Ер нь бол одоо Рамштайн оо галын номер 1 stage performance-тай хамтлаг байхгүй. Амар. Маш маш өндөр түвшний үзүүлбэртээ. Тэтрээс санаа ол. Тийм ч одоо нэг дан ганц өгчим сонсох буюу одоо бас яг металл өгчим сонсоод яг тэр улаан фэнүүд нь л тасралтгүй сонсохдоос магадгүй нэг сонирхоод үзээ. Тэр энэ хөгжмөнтэй танилцахыг хүсээд дөнгөж ирж байгаа хүмүүст бол тасралтгүй сонсохд толж байгаа. Ядрахч гэдэг юм тий. Тий одоо наадсах нь sleep note гэхэд л тэр нэг баг магтай тий бүгд нэг юм дүр болоод ингэдэг нэтерчмэл яг үндэ бол бас амар зүгээр дан хөгжмөсөө гадна бараг тэр амар өнгөсөн байгаа шүү. Бас хараад кайф авч шүү. Тий, тий. Одоо жишээл бидний их их одоо фэнүүд ч яг бидний их их ингээд шинээр сонсож байгаа хүмүүс дандаа лайв перформансаар сонсдог хүмүүс. Дараа нь айн бидрийг. Яг зөв. Одоо жишээл Gojira энтергээл Мишуга энтергээл хамтлаг биш мондгийн хамтлаг. Тий. Тэдний бас их их фэнүүд нь тийм байдаг хөөхгүй. Лайвыг үзэх гэж ингэдэг. Тэгэхээр бид нэр лайв дээр мундаг байх хэрэгтэй. Тэр зэрэг савдаг энтриг бид нар бүгдийг бэлдсэн байхгүй. Бүгдийг за одоо яг энэ хэсэг дээр ингэнэ. Одоо тэгээд манай залуу чод юм бас дээрээс нь дүүнэрийн гарч ирж байгаа хамтлаг юм байна. Манай хүн бол ухамсарлалцсан байгаа. Нөгөө алкогол хэрэглээд те. Тэр амар наадах чи те. Наадах. Тэр үнэс ярьж байгаа. Тэр амар кул гэж дээ. Кул харагч. Тэр амар онгод ордог гэж хэлдэг юм тий. Тэр зүйл бол худлаа юм байсан байлээ шүү. Тэр мундаг том хамтлагууд энэ төр ингэж бүгдээс нөгөө залуу жоохон байхаас эхэлсэн. Тэгэл мэдээж найзууд нөлөөлсөн юм чи хаяа яг хөө тиймэрхүү байх. Тэгээд тэр бол хизээч амжилтанд. Тийм үнэ. Дуу хийж явахдаа нэг зат гэж гэдэг юм уу шөүлэг үчигтэй нэг татдаг гэж хэлэхээр байдаг. Тий, тий, тий. Тэр мөр бол шахах байсан. Тэр бол хотлаа. Тэр бол одоо жишээлбэл ингээд бууж ирнэ онгод монгод онготой хүлээвэ гэдэг нэг. Тэгэдэж чи тийм бол байх боломжгүй. Ядаж онгоч чин бууж ирсэн ч гэсэн гар чин тоглож чадах тоглож чадчих хэрэгтэй. А юу гэдэг одоо хар тамхи хэрэглээ. Бид нар бол манай амтлаг анхнаасаа гарч ирэхдээ хар тамхины эсрэг үсэн. Тэгээд ч тэрийг эсэргүүцэж буюу бас рок гэхэр яга заа хөгжүүлсэн сан хүмсэл хар хөвц юмсэл үсээ ургуул зөрөө бүгдээрээ цэмбэрж гарч ирээд цав цагаан хөвцтэй. Тийм шүү. Бид нар олон жил цагаан хөвцтэй тайзан дээр гарсан шүү. Албаар ингэх гээд нь шүү. Хүмүүсийн нэг юм нэг хар бараан гэдэг юм ин болох гад
Nice, nice. Тэгэхээр сая бол хамтлагийн яг нэг юм яг нэг vision, яг хамтлагийн өөр юм философи гэдэг юмыг бид нэрт маш ойлгомжтой ярьж байгаа. Хамгийн гол зүйл нь юу вэ гэхээр тухайн артист ямар үед гол хийх гээд байгаа зүйлийг хийж сурсан бэ гэдэг нь чухал байхгүй. Сухтуу бахтыг сурсан бол тэгээд сухтуу бахтаа. Тий, тий, тий. А эрүүлдээ тухайн зүйлээ гаргаж сурчвал эрүүлдээ гаргаж сурч. Тий. А магадгүй нөгөө яриад байгаа хар тамхи хэрэглээ гаргаж сурсан бол эрүүл ухаанаар чадахгүй. Чадахгүй. Хамгийн төгс ч гэдэг юм уу тэр сайн зүйл нь эрүүл ухаан гаргасан зүйлээс л эрүүл. Эрүүл явах чинь бас амар мансуур шүү дээ. Яа, наа чи ямар амар үгүй. Наны шууд чиний дугуй тавиад доор нь ингээд нэрээ чимчээд 2023 он гэдэг ингээд. Тэмдэглэхээр үгүй лээ. Маш professional зүйлийг бид нарт бол ярьжлаа. Тэгээ залуу хамтлагууд те ялангуяа юм хөгжим сонирхоод ингээд ч залуучууд сайн тууштай явъя гэж бодож байгаа те. Сайн зүйлийг бол маш их залууч гарч ирж байгаа. Байгаанч тийм байгаа бах тий. Залууч гэж өөр төр чинь жоохон шүү дээ. Гэхдээ одоо яг хамтлагийн үеэр нь ярих юм бол одоо танах дунд дээшээ ч орчих гээд доошоо ч орчих. Дундын жоохон late гэх юм одоо нөгөө 9 жил хэр тий. Mid late. Mid late гэх үү. Ер нь тийм. Early гэх юм бол одоо айсын салхи болчиход шүү дээ тий. Тий. За тэгээд айсын салхитай харьцуул бол бүр залуудаа орох байлгүй тийм тийм хамаагүй залуу. Гэхдээ мэд лээтэлтэй. Тэр ч одоо 9 настай л гэсэн үг шүү дээ. Тийм 9 настай тийм. Тийм тийм. Тэгээд нөгөө нэг яг хүрлэгийн бас яриад байгаа юм нь болохоор бид нөгөө нэг мондөг мондөг хамтлагууд бас харж байгаа шүү дээ. Аа. Ачаал энэ тийм фестивал дээр мондөг мондөг хамтлагууд ерөөсөө тэр тэдний тэр видеон дээрээс та уугаал баахан хүмүүстэй ингэж яддаг чинь маркетингийн л юм байгаа байхгүй юу? Очоод харангуй айгүй хуурч ирсэн байна юм аа. Бүгд харангуй юм цимбисэн хүмүүс. Гэхдээ энэ тэндээс баах массажисттай гарч ирж мэрэл. Би юм эндээ маш сайн анхаард хүмүүс байж байгаа байхгүй юу? Аа. Тэгэл яг дотор нь ороод харахаар аа за за ингэж ийж л угаасаа энэ олон тоглолтыг давнадаа тэ гэж бодож байгаа юм шиг. Тэгхгүй ингээл ууж идэл ингээд байвал давхгүй шүү дээ. Тийш 7 оноо л тэгэл за болил болох бах та тийм шүү дээ. За яриа эд дундаасаа жоохон хойшлоод явж гин тэгэд а яри их ярьж байгаа учраас ам цангадаг. Тэгээд хоёр дахь спайтаа задлаа. Тэгээд давхар дашрамд нь дахиад хэлэхэд манайхан яг хоо юугаа уддаг хүмүүс бол мэдчихэж байгаа бохим спайтын таглан дээр нэг 8 оронтой үсэг тоо хөлилдсэн код байгаа. За энэ код бол таны азын код аа. Энэ кодор та 7 хоног M Music-ийн эрхийг авч болно. Тэгээд нэг хүн, нэг одоо хэрэглэгч, нэг бүртгэлээр 4 удаа энэ кодыг хэрглээд сар. Аа. Тийм. Үнгүй юм сонсч байна те. Яг нэг бас удаагаа төгс. Хитц зүй байдгийг шүү дээ те. Яаж юм музикээ сонсох вэ гэдэг хэлээжсэн чинь нэг удаа бол. Гэхдээ яг. Sprite No Sugar үндэний бүлэндэх 9 оронтой кодыг M Music application-ы промо код хэсэгт оруулж 7 өдрийн үйлчлэгээний эрх аваарай. Өчир нөгөө ютубер дэж үнгүй сонсож байгаа хос бол хамаагүй мэдээ чанартай байгаа. Тийм. Одоо дууралтын үед бол амар чанартай. Тэгээд бас нэг юм байна. Энэ нөгөө нэг Apple Music, Spotify энэ төр хэрэгэлдэг хүмүүс бол тээ мэдж байгаа даа энэ офлайн сонсох ямар гоё байдаг лээ тээ татаад. Одоо нөгөө хөдөө энэ төр явахдаа дуудаад татаад офлайн сонсчвал M Music бол бас л одоо л яг хэрэглэх болсон тээ. Тэгээ яг мундаг хэрэглээ гэсэн айцсан байхгүй. Тэгээ яг 100 говд явж байхдаа бас Grove of Clone сонсох юм бол амар нийцэх байх гэж бодож байна. Үнэ. Хол замд явж байхад нэг сайхан бороо асгадсан шүү дээ. Тэр үед мүүд эсвэл яг го юм тал дээр шорон дээр дэхүүр сонсохоор. Аа тэгээд булсарагийн бас нөгөө хурдны мангас л үү. Тэрийг бас яг хөдөө явж байхдаа сонсаад нэг бас машиныхаа моторыг бас мэдрэхөөс гоё гэдэг. Тэгээд ер нь замд сонсох дуунууд бол мунтахгүй мунтахгүй. Замд сонсох дуунууд чинь тэгэл ардын уртын дуунууд л орд юм да. Яг шорон дээр явж байхдаа бол тий бид нар нэрэд гэхдээ одоо хэдийн орчин үеийг юм тоглож байгаа ч гэсэн ер нь одоо дээр үеийн гэдэг ч юм уу ардын дуунууд ч юм уу бас ах нарын дуу харанг хурд хамтлаг энэ төрте бас амар тогтоо шүү дээ. Тэгэж шүү дээ. Тэр бол одоо энэ хөдөө өдр явахтаа бол
метал сонсно гэдэг чинь бас л сонин шүү дээ. Ялангуяа амарч муутай машин метал чангалчаар бол машин бол зүг зүрэм шиг явдаг. Тийм шүү дээ. Ямар ч чимээ байхгүй. Энэ ярианыг эхэлснээр төгөл тоёрын хувьд за топ 5 нэг артист ч юм уу хамтлаг ч юм уу. Тийм шүү дээ. За ялангуяа гадаад монголч байж болно гадаад. Юу гэвэл монголоос монгол гадаад монгол хэлчихв. Байвал бас их сонирхолтой байж магадгүй. За тийм айгүй сонирхолтой. Гадаад бол бэлэн байгаа юм шүү. Хинч хэлчих гэж бодож байсан байхгүй юу? А яг эдгээр ингэж асуундаа гэдэг. Надаас ингэж асуувал би юу гэж хариулах вэ гэж. Тэр бодсон юм. Өнөөдөр өчтөр бүр дээр үү. Бүр дээр үйл бодож байсан бах. Пүү тэг санах уу одоо? За ер нь цомог цомгоор нь хэлэх юм бол за. Тэг Colors-ийн хоёр дахь цомог бол сайн цомог. Би бол шууд Colors гэж хэлнэ. Lemons-ийн 3 байна. Ааха. Monad. Туу. Тийм байна. За тэгээд яг одоо яасан чи мартчихдаг гинэ. Онц хамаагүй шүү дээ. Тийм тийм тийм. Артистийн нэрч байсан. Тийм. А мэдээж харанг хамтлаг байга. Аа. Тийм. Монголоос бол хурдын анхны heavy metal тоглож байх үе бол өсөө. Chon entry үе тийм. Гайхалтай ш. Аа. Одоо атархал 13 ааш маш. Тийм 13 ааш тийм. Тийм. Rock heavy metal. Үнэхээр хэрэгтэй. Надаа Батамигийн тэр Champion гэдэг дуу амар таалагддаг. Аа. Тамич бас маш тэр хугацаанд саунд тэр дуун дээр л яг бүх юм л ингээл тохирсон шүү. Бөмбрийн тэр бичүүлсэн бас нэг OT дээр бичүүлсэн OT нөө White Arch дээр байхад бичүүлсэн юм. Тэр бас айгуу гоё байсан. Аа, бат орглох. Аа, за тийм шүү. Тийм шүү. Бат орглох хэвээр гайхамшигтай. Би тэр Мөнхийн ус те талбартай харуул. Ач богтын тэр сүүлийн нөгөө нэг ямар дуулээ хүсэл энтергээ дууйд болов. Тэр нөгөө Анан Батхагтай дуулж дуулцсан, Ойштай дуулцсан. Тэр мөр нас амар гоё. Тэгээ. За гадны inspirational хамт inspirational боيو одоо тий. Бас сонсох дуртай. Тэгэд надад бас inspire өгсөд хийсэн тий. Тим хамтлаг гэх юм бол хамтлаг дуучд гэх юм бол за мэдээж Korn байна. Аа. Тий. Тэж Korn Ламба. Тий. Ламбаг одоо. Lamb of God гэж яг байгаа. Тэ би одоо бол гэдэг яг металд бол миний хувьд номер 1 шүү гэл. Тий. Аа. Тэ би Японы City Pop-уудыг бас их сонсдог. Оо. За. Ямар гоё тесттэй юм бэ? Тий. Berkeley-гийн Indian Ensemble байна. Аа. Тий. Чи бол одоо эмхтэй хүнийг бол амар хөгжмөгийн тесттэй бол хангалттай толгойг нэрвэлсэн шүү дээ. Надаа нэг юм англи хэлээр дуулсан биш нэг юм өөр хэлээр дуулсан дуунууд амар таалагдах. Одоо нэг яа хэл төрч мэдээ. Казах хэл байна. Франц хэл, араб, тий араб тий амар мундаг. Тэр надаа тэр индиан ансамбл амар таалагдах. Одоо тэр харахаар юу гэдэг юм яг тэр хүмүүс ингэ тоглож байгааг хөгжмөөр тоглоод ингэ айгүй болгоод байгаа шүү дээ. Индиан ансамбл чинь. Нэг хэсэг чи англилаар л дуулсан дуу гоё гэж хүмүүс төгдөг шүү дээ. Одоо л бүх юм хөгжөө бүх юм задгаа болж байна. Ирак, Мирак юу аль болох илүү гажлий өгөө. Өрмөцтэй. Илүү сонсож байгаа зүйлээ сонсох. Нэг тийм нөгөө нэг хака хийдэг метал хамтлагч юу вэ? Аа нөгөө нэг Bloodywood гэдэг хамтлаг уу? Тэр нөгөө индианы гурлын энтхигийн нэг тийм ардын хөгжмөнтэй мөртлөө метал хамтлаг өгөх. Аа тий. Одоо нөгөө нэг бас нэг Шин Зеландын нөгөө нэг Маари үндэсний Мауригийн нэг металл хамтлаг үүдэл тээ. 3 хүүхэд байгаа. Тийм. Бас айгүй. Тэр гээд Европт од болсон. Юу гэж бодож байна? Полифиаг тоёр яг юу гэж бодож байна? Полифиаг бол металлын ч юм уу одоо яг шин Genzy-ч гэдэг юм тэр үеийн баг бас ингээд шин хөгжмийн wave ч гэдэг юм уу дараагийн төвчних гэж одоо хүмүүс эксперт болохоор үзээд авах металл хөгжмийн дараагийн үе юм уу ч гэдэг юм. Одоо энэ нөгөө нэг Gent гэдэг хөгжим 2010 оноос хойш ингээд хөгжөөд илүү юм инструментал болсон юм шиг байна. Одоо хоолоо байхгүй. Тэгээд юм хөгжмийн тэмгэд би нөгөө ярилцлагын үзсэн дээр полифиг юм. Бид нэр ярьж чадахгүй штэ гэж авч. Бид нар ярьж чадахгүй учраас инүүгэрэ гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээд нөгөө соло молонд нь тийм айгуу гоё. Тэгээд нөгөө нэг илүү юм мэрэгжлийн төвшний тэ юм илүү скил шаардсан. Тиймэрхүү. Тори онцолж байгаа одоо энэ артист дууч цамаг гэдэг юм. Чинийгсэнд бол зөвхөн хоол хүмсээр хүмээр хэрэглэгээр бол хоол хүмсээр одоо тухайн цаг мөчт
зарим амар дуртай дуугаа сонсох хэрэг ордог үү тий. Заримдаа бүр ингээд дургуу гэж бодож исэн зүйлээр нэг сонир момент дээр сонсохоор ордог ч гэдэг. Бүр тэрийг ойлгочтой шүү дээ. Яг тэрнтэй адилхан үгтэй халуунагаа тоол хийж чаддгүй гэсэн нэг өдөр итгэж дуртай болж байгаа. Тийм тийм. Тэрнтэй адилхан хөгжим бол яг л адилхан хэрэгцээ. За хүрлийн 5. Миний 5 ер нь тэгэл адилхан. Ойлцоо. Дундаас нэг ганц нэг зүрсэн юм баггүй. Ганц нэг. Би яг хоо нэмж хэлгэсний хөгжим дуртай. Үндэсний хөгжим. Хөсөгдөн. Алтан ургийн бас нөгөө унаг төрөл байлаа. Тэ цомог. Тэ цомог. Ижи Монгол өнгөрсөн жил Playtime дээр бас яг алтан ургийн хамтлаг амт перформанс хийх бол бас хоорон төлөвтэй нэг үзсэн яг хий байсан. Хамаг би ингэж яагаад те тэр уртын дуу байгаад тэгэл арт талд нь цам бүжгэлээ чинь. Бас яг тиймэрхүү төрлийн перформанс бол дэлхийд аим сонирхолтой байх юм байна. Тэ. Тэг 2 хоногийн өмнө 3 хоногийн өмнө хүүг үзлээ. Аа. Гайхамшигтай. Аа. Хүү бол өөөс Монголд яг нэг байх ёстой зүйлийг байлгацсан байхгүй. Гадны нэг рок ч үү гэмүү. Монголын рок ямар нэгэн үүсгэдэг хөө маа гэдэг. Энэ шинэ утас тавихад бүр нүүр бардам. Тийм. Тэгээ тийм гоё зүйлтэй болчихж байгаа байхгүй. Тийм би тийм хүүгээс ингээд одоо хүмүүс ингээд хүүг ингээд дэлхийд гарлаа ингээд үндэсний хөгжим хөгжим гэж яриалаа шүү дээ. Тэгээ бид нар ингээд хоорондоо бас ингээд ярилцаал. За одоо Монгол улс дэлхийн хамтлагтай болчлоо. Одоо бид нар чанаргүй юм хийж болохгүй. Одоо юм хоёрын хооронд юм хийж байна. Яг зөв, яг зөв. Яг зөв. Дааш гарах юм би нөгөө нэг ярилцлага нь үзчихсэн. Иннээс илүү юм байвал хийгэрээ. А тутуу юм бол хийгээ дэмий. Одоо чинь хүүгээс хүүг сонсоод хүүг дагаад за Монголын ингээд тайгад ороход бид тэр төвчний те дараагийнх нь өгөгдөх зүйлийг бол бас чанартай бэлдсэн байх шаардлагатай болж байна. Чадвал бүр илүү гараад тийм үү? Давуулах юм бол би дэмжнэ гэдэг байхгүй тааштай. Тийм. Гэхдээ энэ зүйл бол энүүгээр л байх хэрэгтэй. Одоо амгаах жишээ хэлсэн байдаг шүү дээ. Би тухай үед ингээд гарч ирээд те ямар уусгалаар явах вэ? Яах вэ хөө? Би одоо харанх шиг дуулаа харангийг гүцэхгүй яа. Яач дуулаа. Аа. Хурц шиг дуу хийгээд хурдыг гүцэхгүй яа. Тэгэхээр анхдагч гэдэг зүйл бол угаасаа анхдагч. Хүний сэтгэлд хоногшоод сууц зүйл учраас юртай чарцсгүй. Тийм томгүй. Арай өөр өөр юмнуудыг л ер нь хийх хэрэгтэй. Гэхдээ аль болох илүү гоё чанартай, тий? Өөр өөртөөхөө урсгалаар маш чанартай, гүйцэтгэл өндөртэй. Гэхдээ яг амьд өгчм чиглэдэг үү? Яг альва нэг дуу чинь. Мэтэж аялгау, химнэл, үг, дуул гэдэг ба штэ. Тэдний хайцгаар бас тэр нэг сүмс гэдэг зүйл байна. Ямар ч хүн сонссон хэлээр нь хилийн мэдхгүй ч гэсэн зарим дөг сонсоод ордоо шүү дээ. Аа энэ иймэрхүү дуу шиг юм тэгээд дараа нь яг лайк үгийг хараад ингээд яхаар бас зөв мэдрэгдэж байна. Тийм амар тулцсан сүнстэй дуу нь. Рамштайныг хідэн хүн герман хэл мэдэж сонсож байгаа бай тээ. Мэдхгүй хідэн сонс хүн сонсож байгаа бай. Гэтэл ч амар өөр шүү дээ. Тэгсэн мөртлөө одоо ингээд дэлхийн том том фестивал дандаа хедлайнер мундаг дээр л байгаад байдаг. Дуу хас гэдэг бол би яг мэдхгүй ч ус орчуулж ирсэн юм. Рамштайн ялж байгаа юм тэлээ. За. Дахиад нэг мэдээлэл хүргэе манайхаа. Юнител маань M Music-тэй хамтраад бас аягүй гоё юм. M Music жүлэх одоо аян гэж би хэлээд байгаа. Юнител энэ дараа төлбөрт дугаартай хэрэглэгч бол 30 сая төгрөгнөөс дээш багц хэрэглэдэг бол та M Music-ийн аппликейшн руу ороод төлбөр төлөх хэсэг рүү ороод Юнителийн дугаараар төлөх гэж хэсэг рүү ороод өөрийнхөө дугаарыг бичээд шууд 6 сар өнгөө. 30 мянгаас дээш багцтай хэрэглэгч нар шүү. За тэгээд гоё өөрийнхөө бүгд дээр гоё хамт хэлчихээ. Яг зэрэг хэлчихв заяа. Оюуны өвчийг хамтдаа дэдлээ. За. Дэдлээ. Үгүй яаж болох вэ? За одоо хэлээ. За. 1 2 3. Оюуны өвчийг хамтдаа дэдлээ. За яаж чинь. Их хор дээрөө хэрэг дэлхийн дээрөө хэрэг юм гэрдэрх мэрх майнд мэрх хэрэг сонорцдаг тарих гудамжны яран нарыг өнөө цаггүй төр барих тэдний гүшө тэнгэр тарих мөнх эрдэнэ миний би мөнх тэнгэр дор өрийн зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. Дуу хөгжмөөс зогсошгүй хязгааргүй мэдрэмжийг аваарай.
Сайн гроу баггүй скример хийх хэрэгтэй байсан юм болов. Энэ бол үнэхээр бэлдсэн юм шиг болсон. Сайн сурталчилгаа боллоо. Бүхэл бүтэн гроу оф клаун хамтлагийн үүсгэн байгуулагч хоёр хүн. За дахиад нэг хамтдаа оюуны үйлчлэгтэй шийдсэн байна. За тэгээ үүний араас давхар U point. За бас U point оноотой урамшуул давхар зарлагдсан байгаа маань. За ер нь M Music-ийг бол ер нь Монгол хүн болвол тэгээд ундаагаа уугаад юм уу, Unitel-ээ бариад за эсвэл U Point-ороо ингээд авчиж болж юм. За энэ гурав байхгүй бол тэгээд мөнгөөр аав. За одоо U Point-ээр болохоор шууд U Point 4900 оноогоор шууд сар ирэх авдаг тийм урамшуул одоо зарласан байгаа юм байна. Тэгэхээр манайхан ер нь U Point-оо ингээд ашиглах гэсэн чинь амар U Point байдаг. Тэгээд яаж юу ашиглахаа мэдэхгүй байх юм бол шууд бүгднгээр нь M Music-ээ төл 8 сарын 31 хүртэл урамшуулал нь явж байгаа юм байна. Золон ширх бараг би нэг нар гон. Оо. Цунгараа амьсэг юу поинтэд нэгтлээ. Ууч мөсөв хэрч үчээ. Юу поинтор. За тэгэхээр ийм байна. Үргэлжлүүл ярилцъя. За одоо болохоор бүүнөрө нэг оо бичлэгийн чанар микс мастер. Ер нь бол Growl of Clown хамтлаг бол одоо яг бүх юм дээр ер нь seriously мэрэгжлийн хамтдаг тий одоо дууныхаа микс мастеринг гэвэл байх гэж хичээдэг. Гадаад одоо хэлэгдэх тий. Мэрэгжлийн болсоо шүү дээ. Гэхдээ ер нь бол орж үрэхээрээ аа аль болох бүх юмыг одоо бид мэрэгжлийн бол ихээр хаа мэрэгжлийн болох юм. Гүгүү амир өндөр сургуульд явдаг ч гэдэг юм уу тийм боломж байхгүй. Тэгэхээр ямар ч байсан бид аливаа зүйл чинь үгүй сэтгэл гэдэг зүйл байхад болчихно. Мэрэгжлийн гэдгийг би болохоор яг хэлж чадчихсан ихээр та нарыг бол би мэрэгжлийн гэж хэлнэ. Яг тийм бол хүн одоо яг нэг юмыг 100,000 цаг хийх юм бол түүгүүрийн мэрэгшдэгэ гэж байна. Тэгэхээр таад бол 100,000 цаг байтугай бэлдсэн байна. За тэгээд хэдэн тэрнийх нь хэдэн тайзан дээр байсан нь мэдэхгүй. Тэгтээ бас маш их цаг оогоох. А тэгэхэд одоо юу гэдэг нь e-sport-ийн тамирчин гэсэн мэрэгжлийн тоглогч гэж явж байгаа шүү дээ тийм тэд нар мань яасын бас диплом аваад рамп зүгэйг шүү дээ яг мэрэгжлигээд юм юм сертификат байхгүй шүү дээ тийм ч юм бол энэ нэг цаг хугацаа оруулсан тэр одоо яг энийгээр амьдрнаа гэж оруулсан цаг одоо өөрийнх нь зориулсан тэр одоо dedication тэгээ чиний тэр итүүгэн сургуулаа 2 жил хайсан байдал мэдлч юм бол чамаг мэрэгжлийн гэж дүгнэхэд хангалттай одоо юу болчихж байгаа юм бэ юг тиймдээ. Тий, одоо mix mastering гэхийн хувьд бол бидний анхны fallen city бол манай мөхөргөлөх хийжсэн. Mix mastering live studio. Ла анх удаалстай нөгөө нэг live-аар бөмбөрөө бичээлтэй. Бүх юм удаа live-аар хийгээл бид нар тэр бичлэгэндээ орохын өмнө яг улсын ажил хийж байгаа юм шиг л өглөө 9 цаг цуглал орой 6 заримдаа сунаал 9:10 хүртэл бичлэгтэй. Ай сарын хугацаанд тэгж билдэж байгаа л тэгэл бичлэг нь хэр утсан бичлэгнийхээ өдрийнхөө өглөө нь бөөнөрөө өгч маягчаа л баг эхний өдрөө бүх бөмбөрийг биш дуусгаал вау тийм тэгэл арийнх нь 3-4 гитар тэгээ хоолоо тэгэл болоо хурдан бичсэн биш тийм пүү ер нь бол маш хурдан бичлэг байсан тэгэл нөө мөнгө урсаад байгаа шүү дээ мөнгө урсаад байгаа тэгэхээр яг өмнө нь бол маш сайн бэлдсэн багт бол тэгэл бичгэд бол бас тэгэл асуудал гэлтэй ийм ол хэсэг тийм үү брейкдаунууд юм тийм ийм ол хэсэг тийм үү хагаа дээр метрономын ингичи гэл мөнх хориглохтой зөндөө ярилцаал оо энэ дээр нэг одоо ингээд бодглохлоор мөнх хориглох одоо бидэрт ингээд тий айгуу сайн гэж сэтгэлээсээ ер нь бүгд хамтдаг гэдэг л тий оо энэ дээр ингичүүл гоё юм биш тийм л өөрөө санаагаа амар мундаг юм сэтгэлээсээ ажилдаг тийм Тэгээд мөнгө хориглох микс мастеринга хийсэн. Мөнгө хориглох хөв хүн бид ч өөр хөв хүнийг амарсаар харддаг гэдэг. Хөв хүн нэг хүнээсээр. Хүний айлхан шүү. Тэр энэ подкастн дээр ингээд лайв төгсмийн амлалгууд дээр орж чахаар ихэнхдээ бас мөнгө хориглох гэдэг хүний нэр бол маш их дурсагдж байгаа. Тэгэхээр мөнгө хориглох маань бол Library Records гэдэг хөгжмийн компани студийн продюсер бас захирал аудио инженер өөрө гитарчин тий Тэгээ маш мундаг хүн байна. Найтрын тоглож байгаа одоо. Одоо найтрын тоглож байгаа. Тийм хүн байна. Тэгээ войсын одоо хөгжмийн арт хөгжим тоглож байгаа. Маш мундаг авьяаслаг. Тийм. Lauren Hill-ийн tour member байсан. Тийм, Америкт. Ваа. Тийм.
мондөг хүн байгаа шүү гэдэг бас үзэгчдээ бас. Тэр хүнээс бас бид нар зарчим гэдэг юм сурч байгаа. Өглөө хэдэн цагт ирэх хэвээ, орой хэдэн цагт тарах хэвээ. Та хоёр маань ерөөс оцсон газар болгоноос бол юм сурж байна. За манай подкастнаас ер нь юм сурч байна. Төсгөлд нь бас юм сурсна хэлээрээ. За тэгээд сая бол микс мастерингийн талаар ярилцсан. Манайхан бол айгүй бас чанартай хэлгдэг. Ер нь метал хөгжмийн дууралтыг бол Gravel of Clown хамтлаг бол бүр ингээд level ахиулаад та ингэж дуурах хэвээр. Тэгээ одоо триггер хэрэгэлдэг болсон. Тий. За тэнгууд бас метал хамтлагууд маань төдийлөн юу хийдэг вэ? Клип хийдэг вэ? Аа. Гэтэл бас манай Гроулийнхан манаас авоо хитэн тооны клиптэй. Тэгээ ер нь л бас яг л series нэл яваад байгаа. За клип ний талаар бас ярилддаггүй. Яа одоо тэр хийжсэн клипүүдээ яаж яаж хийж ив ямар ямар санаа яа. Хим клипэн дээр нөгөө Вод-ийнхний нэг нэлээд гарч ирсэн тийм. Вод-ийнхний эмбиг манай Вод-ий анарах саян баах. Тийм. Мокко баах. Мокко. Манай солио. Тийм, манай солио найз төрөө гэд маа найз. За тэр клип бол гэл бүх юм дээр ингээ яриад бол ус цаг хөрөхгүй л тэгтээ. Тэр дээр нэг хальт ярахад клипний зураг авалт хийхчээс объект маань тоггүй. Өөрөөр 5 цагт соён багтайгаа хамт явж тог холгаалсан байт юм аа. Хажуу талын хашааныхаа хайлнаас давжор тог холгаад татаад. Йоо тэгээд ямар амар зөрөгтэй шүү дэр ч. Манчор хийсэн гэсэн үг үү те? 3 дай гүйжээс ухцыг барьж байгаа холбоцож байгаа шүү дээ. Чи юу? Манай хөдөлгөөч бас амар шүү дээ. Одоо ингээл нэг юм бэлгэлийн байран дээр ингээд зүгээр нэг хитэн мод байж шүү. Босгоо хаалга хийчих юм шүү. Босгоо санал хийч. Нэг байранд орсон чинь 0 хаалган байдаг юм. Тэгээ бөөнөр за би 0 орлоо шүү гэж байж байгаа бол гаднаас гоо ороод ирчих амар хэцүү байгаад ингэж за би нэг хаалга хийя гэж байгаа тэгэл. Эцэг юм биш тэр нь хамтлах юм тийм. Хамтлах аав нь л байна. Аав биш шүү. Одоо манай Дэн банкын MC аав гэж байдаг тийм бас яг л хип хопуудын аав байсан да. Тэгээд байгаа. Хүрлээдээ бол баг рок рав гэт ус нэрийг өгөх юм чинь тийм. Одоо тэрийг болж байгаа. Одоо зүгээр л дууцангаал хийнэ. Метал хэмжиж өгчмээ. За тэгээд өөр клипнүүдээс ярих юм бол салдаа цомог дээр бид нар 2 клип хийсэн. За сүүлд бид нар яг нэг single wake up та зориж нэг клип хийсэн. Тэр нь яг клип юм дүрсчлтийг бол айгүйх анхаарч авч үзье гэж бодож байгаа. Энд чинь бас л нөгөө нэг тийм. Яг л бидний сурчлах юм шүү дээ. Гол юм. Тэгэхээр яг энэ жил бол 4-5 клип хий гэж яриад л байна. Тэгээ клип чи одоо бас нөгөө нэг өмнө нь бол тээ нэг 7 хоногийн өмнө ярьчихл заас газ газ хус юм тийм байхгүй. Одоо яг жилээр нь төлөвлөгөө гаргаж агаад энэ сард ийм клип тэрнтэй тэрийг хамтарч ингэж хиймээр байна. Тэгэхгүй бол ажил бол айгүй хэцүү тээ. Тэгээд дээрээс нь клипний зардал чинь зүгээр нэг хаалтанд орох хэмжээний мөнгө биш шүү дээ. Тэгэхээр нэг хийж дээрэс нь бидний болно мөн хийж байгаа хүмүүсийн хүч хөдөлмөр. Тийм давхар нэр хүнд явж байгаа. Үнэлэх хэрэгтэй тийм. Хийж байгаа хүнд гэсэн бас артистлаг үүсвэл бид нарт хамтын шүүд. Тэгвэл энгийн нэг юм клип хийх юм бол Bash Production гэх тийм. Тийм сүүлийн тийм мейкап гэдэг айгүй тийм гоё мэрэгжлийн амар гоё шүүд. Сэтгэлтэй гоё. Амьдрал амар юм баян гэдгийг амар мэдрэх гоё гэдэг хөөх. Одоо бид нар ингээд хүмүүс амьдэрч л үүдэг тийм. Гинт нэг өдөр нэг гоё хүн гараад тэр хүнээс мэдрэмж авдаг ч гэдэг юм уу тийм. Тэр нь амар гоё сонирхолтой хүмүүс юу нэг амьдэрч байгаа гол шалтгаан тэр байх гэж байна. Энэ олон зүйлсээс ингэж гоё сайхан мэдрэмж авдаг. Яг нь онцгой мэдрэмж нь байдаг хэдийч сайхан мэдрэмж нь илүү их байгаа. Яг нь манай Монголд л жоохон хэцүү байх шиг үн тийм гэж. Яг энэ хөгжим байдаг болоод ч тэр илүү их тэр зүйл нь илүү их байдаг гэх юм уу. Одоо жишээ сүүлд хийсэн клипний клип хийсэн залуутад танилцуулж бид төр тайзны ард яг гарах гад хүлээгээ өгсөн чинь одоо байна. Өө би хочлт ууцаар жинкнэр мартсан юм бэ? Хочоор нь хэлчихв. Мэдхгүй нэр нь мэдхгүй шүү дээ одоо. Аа баш продакшн залуу юм уу? Тийм баш продакшн тэр залуу. Хоёр залуу байсан. Абис. Абис гэж зэрэг. Манай залуу тайцны арт орж ирээд аа юм яриад би ингээд тэгдэг гоё клип мэлээ би ингээд тэгээд
Тэгэл тухай үед оо тийм үе ур гоё юм аа. Чи бол ер нь бүгдийн л яад юм байна штэ гэхэл. Тэгээд би яад гэх нэрлэлцсэн. Яад. Тэгээд сая энэ дугаа хийчээд нэг клипний багт ирсэн байсан чи. Яг маргааш нь зургийг авалт болгож илүүд ирчихсэн. Па тийм. Болилчтэй. А бид нар ингээд өөр ажилдаа олчлоо уучлаа гэж шууд гар. Ваа. Тэгээд тэгэл бүр хингэчихээ. Аа. Тэгээд за за. Одоо тэгээд ер нь ингээд баг тийм тохиолцсон. За яах вэ яах вэ. За нэг монголчууд маань. За нөгөөтг чигээд залгаал яаж тархант ажилтаа явж байна. Аа. Маргааш юм байх тийм байна. Окей. Ашгүй яваа өрөдөж байна. Шо шодон гоо наа. А биш үү? Тий. Тэгэл яриад зүгээр дорн хэсэлтэй. Айгуу. Тэгээд тэгээд өнөөдөр шийдэгдээд маргааш зураг авсан wake up clip юм уу тий? Аа. Чи яа. Зохиол энэ төр гарцсан байсан юм уу? Эсвэл үнэхээр тийм импровизацлаа тийм. Бид дотроо ботсон байсан тий. За ийм клип хийн ингэн тэгэн. Тэгэл тэгэл. Бид хэд чинь бол яриад өнөө зүйлсэн баг шүү дээ. Тэгээ одоо нөгөө нэг яг директортайгаа л ойлголцох юм байгаад шүү дээ тий. А гэтэл тэр дээр нэг том асуудал гарсан юм юу гэхээр бид нэг тэр чинь гол хэсэгт нь бид тоглох хүмүүс тойрч байгаа чинь тэндээс чи бүр бараг 100 гат хүн цоглуулна гэж байгаа юм. Эрдүү шүү. Тэгээ нэг 20 орчим болтой гоё хүмүүс цугласан харагдсан. Тэр 30-аад хүн цугласан харагдсан. Гэтэл тэр ирсэн хүмүүс бол маш гоё хүмүүс байл шүү дээ. Надад бол айгүй таалагдсан. Тэр ингэсэн юм л да. Тухай чинь ямар өдөр вэ? Тамам хага. Тэг нэг юм өдөр байсан. Тэгсэн чинь нөгөө нэг амар түгжээтэй. Тэг маа нөгөө Тришна бас тэр үед нөгөө нэг юм тоглолт могол тэгэд явж исэн. Тэгээд триплекс бол. Триплекс болжсэн. Тэг тэгсэн чинь манай хүн явж ирж ийнгээд хотын төвс 4 цаг явж ирж байгаа юм чи. Оо. Тэгээд нөгөө залууч очиж яж бүр тэц 4 тэнд амар хол. Тэгээд харин хүн цуглааг авах замаасаа хөвчлэн буцаад. Гарсан ганц судлах юм бол тэр бусд бол бүгд гоё болсон. Бүгд сэтгэлээсээ тоглосон, бүгд сэтгэлээсээ дуулсан, хөгжмөө ингэсэн клип байсан тийм л юм болсон доо. Одоо тэрнээс одоо энэс цаашаа одоо бистэгаа бас л нилээд идэнг клип хийн гэж яриад тоглосон. Одоо нэр энэ дэр нэг зогс хэлэхэд хальт хэлэхэд манай хоёр дахь цомог салбтай концепт цомог гэдэг ба шүү дээ. Энэ нөгөө 5 дуутай. Тава ангитай богино хэмжээний кино шиг клип хийх гэж байгаа байхгүй. Оо. Тэгэхээр салбтаа төрөөд салбтаагийн баг ангид орж байгаа хэсэг. Эхнийх дээрээ төрөөд нэг юм гэр бүлд өсөж байгаа хэсгийг нь харуулад дуусан клип. Хоёр дахь дээр баг ангид орно. Гурав дахь дээр ахлах ангид ороод. Энэ цомог маань юу ямар утгатай, ямар концепттэй вэ гэхээр гэр бүлийн хүч хэрхэлэл ялгарлан гадуурхтээс маш хүчтэй дугаалаа хөргсөн. Би төвдөө боддог байхгүй. Одож хийсэн. Тэгээд утга агуулх гэр бүл ямар гэр бүл өсөөд байгаа, ямар хүчтэй хүн гарч байгаа ихний дүн дээр орсон. Баг ингээд ялгарлан гадуурхалт хүүхдийн сэтгэхүй дал тухайн яаж суудаг. Чи бас амар судалгаа явьж байгаа шүү. Сэтгэл зүй трама гэж яриад байгаа шүү. Тэгээ одоо манай нийгмийн хөгжихгүй байгаа голтан бүх зүйл энэ баг ангийн зүйл дээр гэр бүлдэх юм уу тий. Тухайн хөгтийн гэр бүлд амар том ачаал бүтэл байдаг. Ахлах ангийн ялгуулсан гад орхолт баг л тэр хөгтийн яг бие хүн болоо тий өсөр насанд яаж нийгэм ганд бие авч авах уу. Тэгээ тэр дунд ялгуулсан гадуурхагдж байгаа хөгт нийгмийн харилцаанд орохт ямар хэцүү байдал байдаг вэ тий. Энэ зүйлүүдийг залууч шууд хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд үзээд зарим хэцүү байгаанууд нь гоё сэтгэл нь гэж амиа оролмоор санагддаг хүүхдүүд төрөл маш их байгаа шүү дээ. Тий тий тий. Тэр санагдж байгаа санагдлтыг нэг гэж гоё уусгаж байгаа юм. Тийм зоригтой. Харин тэр ялварлан гадуурхаад байгаа хүүхд тэр гадуурхаж байгаа хүүхэд нь ямар байгааг нь мэдрэгдэл нь аа том цохол юм бодсоор л явна. Дээрээс нь тэр чинь бас чамгөх зардал амирх ажил бол савтагийн маань төрхөн wake up дээр гардаг нэг AI clone шүү дээ тий. Тэр төрхөн эсвэл тэр зүгээр өөр тэр одоо чи бүрлээ. Бүр амир би энийг дуусгаж artwork гэнэ хайл тайлбарлаж байгаа. А тэгээ дөрөвт нь болохоор яг
их сургуулаа төгсөөд ажил дээр гараад одоо залуучууд ямар хэцүү байгаа вэ? Ямар их ялгарлан гадуурхал дээд үеэс ялангуяа арчаагүй залах уу? Одооны хөвгүүд ингэж чаддггүй тэгж чад. Үг сонсдохгүй гээл те. Хөө тийм үг сонсцсон хүн ч одоо яаж ажиллах уу? Яаж нөгөө гоо ирээд үгээ бодох уу? Байнгын дарамттай байхаар чинь яаж гоё нөгөө гоё чөлөөтэй хайрлаж дурлж те. Чөлөөтэй бүх эрх чөлөөг нь ингээд байна шүү дээ. Ерөөсөө л энэ нийгэмд байгаа хүнийг итгэхгүй болгож байгаа гол зүйл чинь ялварлан гадуурхалт хүчирхийлэл л байна шүү дээ. Зарим хүмүүс өөрийн мэдлэг хүнийг хүчирхийлээд байдаг аа. Өөрийн мэдлэгөө ялварлан гадуурхаад байдаг. Бас манай комедигийн ч гэсэн зарим талаараа их ядаж гэж яаж вэ? Аа жок маягаар ойлгож байгаа бодол учраг зарим хүмүүс тул тэр маш хүндэл тусдаг гэж хэлдэг юм аа. Тэгээд яг тэр болгоныг бодоод юм хийнэ гэдэг хэцүү л дээ. Зарим зүйл дээр бас чөлөөтэй байх хэрэгтэй шүү дээ. А тэгээд хамгийн сүүлийн анг дээр бүр хамгийн сүүлийн дуу салбтаа гэдэг нэртэй байгаа. Тэр дууны шүлэг нь хатууга сатууд шуранд урлахтай хүмүүс намайг төмрөөр бүтээсэн хөөтөн зэвүүн дүрийг нь хөссөн халуун зүрхт нартад байгаагүй л байх. Буюу энэ нийгэм тэр чигээрээ хүнийг төмөр үнэт ямар муха хөөт сэтгэлтэй төмөр сэтгэлтэй гэж төмөр зүрхтэй юм. Тэгээд яахаар ийм болчихдг өнө гэдэг гайхдаг тийм үү? Ерөөсөл нийгэм ойр орчны хүмүүс нь тэр үнийг тийм болгоцсон байдаг. Тэгээд тэрийг гайхдаг. Одоо жишээ нь осорж ямаг 0 орж хат хэд мянган үзэж ийн гэлээ. Тэр одоо ямар учтай тэр ямар солиор л. Тэр одоо айгу яг завтай үтэн л хийчихв юм шүү. Гэтэ тэр завтай үе гэхээсээ илүү манай монголчууд фиктивтэй асуу байхгүй. Тэр хүнийг үзээ зарим өрөвдөж юм тийм үү? Зарим тэр хүнийг үзээд а би энэ хүнээс илүү байна гэдэг юм өдөрч бах тав хангаж сууж байгаа. Зарим хүнс тэр тэнэглэлийг үзэж тэр дотоод тэр нэг гаж юм аа гадаа шүү дээ. Тэр ш тэн тэрийг үзэх өөр ямар шалтгаан байна? Яг бас нэг гоё entertainment л та ер нь бол миний хувьд бол осолч юм аа л үгүй. Тэр entertainment гоё гэж бол харж ийн гэдэг үл тэр чи асуудал байхгүй юу? Тэр чи амар өрөвдөлттэй биш. Тэр манай Монголын нийгмийн хамгийн том асуудал тэн дээр гарцсан бох тэр хүмүүс үзээд хөгжөөд баясаад үлж ийн гэдэг бол тэр амар том асуудал байхгүй юу? За хамгийн хувьд. Тэгмэд одоо энэ салтагийн шүлгийг бичсэн Бат Эрдэнэ гэдэг ах байхгүй юу? Мондөг шүлэгч тийм. Тэгээ тэр энэ мундаг одоо гой гой шүлэгнүүдийг бүгдийн цомгийн бүхшүлгийг бичсэн тийм хүн байж байгаа. Тэгээ бид нар одоо ингээл хамтаж ажиллаж байгаа одоо хүмүүс мэн дандаа л юм мундаг мундаг бидний яг нөгөө нэг хүсэж байсан тий. За ийм гаргаж чадахгүй бид ч одоо нөгөө нэг залуу гэх юм уу? Ари юм үзээгүй ч гэх юм уу? Амьдрал үзээгүй гэх юм уу? Тэгээ тэр нэг хатуу хатуу тэр хүний өмсөн номны тоо бидний урьсан намны тоо ямар хэлээ тэгээ өмнө нь сонгоч гэдэг юм юмны учрыг хүнд шүлэглэж тайлбарлах таач гэдэг юм уу те мэдээж нас тогтсон үний бол арай өөрөөр хэлсэн шүү дээ арай ухаантайгаар арай зөв талаас тэгээ л яг бидний хүсэж байсантай яг таарал ингээл нэгдэл одоо нэгтлээ 100,000 шүлэг битсэн тэгээ салтагийн одоо энэ бэктрак дээр нь одоо маа батнах ажилласан манад дээр ажилладаг. Одоо маа манай цомгоч 3 райдо гэм те райдо ш те. Тэгээд тийм хүн байж байгаа. За mix master дээр нь болохоор бид нар Зандара фестивал дээр танилцсан Таиланд Nong гэх залуу байгаа. Дундаг залуу. Тэгээд тэрнтэйгэл одоо баян хамтарч ингэж mix master-ийн юм солилцож ингэж хийж байна. 5 дууны дууг зохиосон манай бараа байгаа. Тэ. Аяг зохиосон. Одоо ингээ яг дууныхаа концепт, цомгийнхаа концепттэй агуулга гэдэг юмыг сая бид нарт аягүй тодорхой ярьж өглөө шүү дээ. Одоо ингээд эргээгээд тэр цомгийг яг энэ утга агуулгаар нь ойлгоод буцаа сонсвол бас өөр сонсогдох юм байна тийм ээ. Тэгэхээр сонсогчид бас нэг өөр сонсох өнцгтэй боллоо. Тэгээ видеонууд нь бол бас яг бүр яг концепт нэг зүйл юм байна. Тэгэхээр яг хүлээлттэй л болчлоо л доо тийм ээ. А тэгэд түрүүн артворк гэж ярьсан. Артворк дээр нөгөө толгоонууд байгаа шүү дээ. Дотгошоогоор нэг тойрог хэлбэрүүдээр ингэ жижигэрсэн байгаа. Индиан Google-ийн дээр гардаг нөгөө тамгитдангууд ингээл томрол уусан алга болчихсон. Тэр уусч алга болж байгаа бол том тойрогуд одоо настаа шууд
торог гэсэн үг. Үй үй ихгүй. Тэгээ аав ээж нар ч үгүй юм уу те. Ах нарын одоо бидний үе дүү нарын үе гэдэг дүнгиж гарч ирж байгаа үе. Бүр ингээд цаашилсан байгаа зүгээр нэр үгүй. Гэхдээ бүгд доод үергүй харахтаа ингээд яжлсан мэй ихтэй энэс арттай. Аа. Тэгээ чихмэх бүх юм доош арцсан. Тэнгууд доод үе нь дээшээд үерүүг харахтаа урваацсан буюу чихэн буруу арцсан байна. Тэр тийм утга учиртай байсан. Доод үе дээд үе сонсдог. Дээрэс нь дээшээ арцсан доод үеийнх нь амд нь юм чихэгдсэн юм шиг байдаар харагдана. Урваацсан. Аа. Юм яриулт үгийн сонсдог. Та нар яваа мэдтэн гэдэг юм яваад байгаа байхгүй. Тэгээд энэ ингээд дээд үеэсээ ингээд доошоо ингээд дамжаа төгсгөө яваад шүү дээ. Боёо. Энэ тойрог хизээд дуусах вэ? Тийм бидний юм circle орцсон л байна гэсэн. Бидний тоглож явах тэр тойрог ингээд томрол цаанаас ингээд томрол дуусахгүй яваалаа. Тоглож явах үед салбар. Тэрийг зогсоох хүн хэн бэ гэхээр ерөөсөө бид өөрсдөө. Тэгвэл аав ээж бидрийг ингэж загнадаг байсан гэл хүүхдүүдтэй загнаад эсвэл дүү нараа загнаад байж болохгүй гэсэн үг. Одоо ухамсарлаж байгаа үеэр л ерөөсөө яг энэ таал тэгээд дээд үедээ нөгөө бамбай хөрцөний зургийг өгдөөш доод үеийн хүүхдүүд гоё харилцаа үүсгэсэн. Дээрээс нь нэгдсэн бамбай хөрцөн хүүхд рүү хэмдэтдэг. Ер нь бол тэр зураг л гэсэн үг. Бас их нарийн даа. Яг ингэж дурсан яг тухайн чинь. Одоо энэ артворкийг А дүүди ах хийсэн. Аа. Тий, бас мундаг юм график дизайнер, тий, бас юм метал хөгжим маш сайн сонсдог. Тэгээд ингээ бас бидний энэ хүсэлтэд ингээ яг таарж уйлдаж ингээ. Бас энэ 9 жилийн хугацаанд яг энэ өөртөө тохирсон хүмүүсийг бас олж чадсан. Fallen City-ийг гэсэн тий ах хийсэн байна. Тий, Fallen City ч нөгөө нэг юм барилгуудаар барилдсан арыг ясуулсан шүү дээ. Хүмүүс сүнсөө цамаг гэдэгээр А энэ хот бод татгийн сүмчлэр төсөөлөд байдаг хөөхгүй. Бидний дотоод хүн одоо дотоод хүн дотор байгаа юм хот байна шүү дээ. Бидний амьдралыг хот гэж төсөөлөе л дээ. Одоо чи нэг хайрын шүлэг мүлгэн дээр те би чи чамаг сэтгэлд хотынхаа ордонд чамаага оруулмаар уусан чи гэдэг юм уу те. Тэр хотлон сүрээд ялцраад сэтгэлгээнд ороодолт ороод байна гэсэн шүүмжил цомголтой. Ер нь дандаа л мас руугаа нийгмилүүг хандсан. Тэгээд манай хүнд төмөр машин гэх 3 дахь альбом. Одоо хүнд төмөр машин. Том дуутай. Хүнд төмөр машин гэдэг нь 2 утгатай. Хүнд төмөр механизм буюу том амар том лагс том машин байдаг шүү дээ. Нөгөө утгаараа болохоор хүнд төмөр машин. Зоногдуулаад шүү дээ. Хүн төмөр машин болоод байна. Маш олон хүмүүсээр бүтсэн ийм том хүнд төмөр машин. Үүсчээд байна. Хүмүүс хүн гэдгээ мартаад байна. Хүмүүс хит хөгжил рүү яваад байна. Би тэрний эсрэг гөрн байр суурьтай байдаг юм л дээ. Одоо манай бараа аюу алтга айтэр чинь сүүлийн үед ийм болчиход байна шүү дээ. Ингэж хөгжижээд байна шүү дээ. Тийм юмд орох тусам л хүн улам л хүн байдлаасаа гараад байгаа байхгүй. Нихэн хүн байна. Тэгээ яг хөө бид бас одоо ингэж амирх тэрхээ ажиллалал тий нийгмийг өөрчлөхгүй л ганцаараа ингээд тэгэл яг нэг хідэн ойлгосон хүмүүстэй ингэж яваад байх үр шаардлага байгаа ч юм уу гэж хаяа бодогдтол. Гэхдээ энэ зүйл бас байх. Өстой. Тэгээ дээрэс нь бид тэр өөр юм хийх гэхээр угаасаа ягаад ч бид тэрээс тийм өөр дөвгдээ pop map арай хөнгөн ягаад ч гарахааргүй болчиход байна. Одоо яг ийм философи mind-ийн араас бол тийм гарахд хэцүү л дээ. Тэгээ нөгөө нэг одоо хамтлагууд яг өөр өөр л байдаг байх л та. Эхлээд аяа хийгээд дараа нь хоолоогоо дэвсдэг тий. Тэгэл одоо бид нар сүүлийн үед бол эхлээд санаагаа ярьдаг болчихдог. Бид чинь салбдаг хийх чинь самбар дээр ингээд бичиж байгаа байхгүй. За 5 дуутай байна. Эхний дуу юм энэ юм. Өнөөдөр нэг хүний 5 одоо нэг хүний 5 үеийг ингэж хэлнэ. Эхний дуу бол хүүхд төрж байгаа үеийг тий. Ингээл түрүүн хүүхдэд тайлбарласан шүү дээ. Яг тийм үе хийх учраас ийм мэдрэмжүүдийг ингэж төрүүлмээр байна. Тэгээ тийм учраас эхлээд тэр дуунаас бид нар өөрснөө тэр мэдрэмжийг авч чадчих хэрэгтэй. Аа дараа нь хүмүүст те ингэ хэрэгтэй. Яг одоо Монголын амьд хөгжмийн хөгжилч гэдэг юм уу те. Тэр талаас нь би ингээд бас зөвхөн хувийнхөө үүднээс боддё. Аа яг хөө бид металлараа нэгэнтээ орцсон тийм. Тэнгууд
бидтрийг юм хийж байгаа хооронд нөгөө нэг гарын авлагач гэдэг юм уу? Гарын авлага гэж хэлэх нь цааш одоо арай нэг хөнгөө амтлагуудаар мат нийт мас маань орж эхлэх нь үү шүү дээ, тий. Аа амьд төгс юм надны гэсэндээ боловсрал маягийн одоо юу гэдэг сургалт маягийн юм болох гэдэг шүү дээ. Одоо интро маягийн орох юм. Ер нь бол номор бол энэ шүү дээ. Гоё үлгэр юм чим хайрын цохол тий одоо хайрын цохол роман байлэх тий саунд гэдэг юм уу. Жишээ нь ингэж ингээд хүндрээд хүндрээ хүндэрч явж байгаа манах хамгийн зөвлөлт нь манах ч юу хав метал философик илүү юм гүн юм руугаа орчод байгаа юм болов уу гэж бодлоо байхгүй. Илүү шөмжилдэг. Илүү юм бодож сонсох хэрэгтэй болдог тий. Тэнгууд яг тийм одоо бас залуурамт гарч ирэхгүй байх л да. Яг нэг жоох юм баг ч үт юм уу тий. Яг юм залуучууд тэр аяараа ингэж явж ирсэн аа. Хөшөө илүү гоё хүндэрмээр санагдаад тэр үеийг бид нар хүлээгээд дискүүгээр одоо нэг жоох юм нийт масыг оруулж ирэх талаас нь яаж явах вэ гэж бас бодоод. Тэгээд хурлагийн хилдгэр нөгөө аажим аажимаар метал руу орлоо. Одоо нөгөө нэг дасгаж байгаа тоо. Цэвэр рок хамтлаг Монголд ерөөс байдаг юм байна. Магдгүй. Тийм. Яг цэвэр ингийн рок хамтлаг байхгүй. Тийм. Тэгээд тэр яг бас нөгөө нэг хүмүүс хамтлагууд ингээл тарж бутарж юмнаас бол болсон баг. Тэгээд одоо жишээлбэл манай үеиг гэх юм бол энэ хамтлагууд ингээд явсаар байгаа нэг яг итвхтэй нэг барь 2 3 хамтлаг. Манай колэрсын найзууд байна. Яг үеэрээ бол. Тийм. Тэгээд одоо бид нэр ингэж байна. Тэгээ өөр хамтлаг гэхлээр одоо бид нар нэг ийм асуудалд ордог байхгүй юу? Ямар асуудал гэхлээр гадны промотор бидэртэй холбогдно. Танаас тоглох хамтлаг байна уу гэхлээр бид амар хэцүү байдалд орчдог байхгүй юу? Яг хэнийг тоглох вэ? Хин гайг байгаа вүлээ? Тэг гадаад очиод бидрээ очиод тоглох юм уу? Бидрээр яг тэр бидрээр холбогдоод асууж яах бид нар чанаргүй хамтлаг санал болгож Монгол яг хөө зөндөө хамтлаг байгаа гэтэл Монголд тоглох шиг байж болохгүй тийм шүү дээ Монголдоо байж болох Монголдоо гоё баарнд бөөнөр ингээ гоё найрлаад ийм байж болох шүү тэгэхэд тэн чин яг чанартай 40-с цаг 20 минутын перформанс бүр ингээ хүнийг уудахгүй үзүүлж чадах хамтлаг бид нар ч одоо бас тэгж чадахгүй шүү дээ тийм болохгүй л хичээгээл бүр тасралтгүй ингээл одоо 40 минут тайзан дээр гарна гэдэг бол бас л хугацаа шүү дээ. 40 минут тайзан дээр байхдаа яаж бие авч явах вэ? Яаж хүмүүстэй харьцах вэ? Одоо нэг ийм юм орчин үеийн залуучууд гэх юм чадаа шүү. Өөрсдөө. Манайхны ч гэдэг юм уу дүүнэр хөвд нэг ийм юм гарч. Аа тэгээ сонсох нэг сонсно гэж л урд нь 2 3 хүн байсаа хамаагүй гээд гүшт энд зүйл хийж байгаа бол бүгд тэр дотоод сэтгэлийн хүмүүст үзүүлэх хэрэгтэй шүү. Би одоо тайцан дээр гараад жүжээ ингээд байвал бас худлаа болно шүү дээ. Би яг л өөр их өрөө тэр олон хүмүүс дуулж байгаа хэдий ч хүмүүстээ бас яаж энэ зүйлээ илүү гоёор сонирхолтой үзүүлэх вэ? А энэ дууны араас аль дуу нь оруулах вэ гэхэл би тэр хооронд амарсан хэлчихэж байгаа юм. Тийм. Тэгээ тэрнээс гадна яагаад бас нөгөө хамтлагуудыг ингээдлэр амар бодож ингээд саа зовдгоо гэхэлэр бид нар ч одоо гараад тайцны гараад we gravel a clown from Mongolia тий? Mongolia гэдэг чинь гол юм байгаад байхгүй. Тий. Mongolia чинь Монголыг сурчлаад байгаа болохоор бид нэг онцгой юм байж болохгүй шүү дээ. Бүтэн улс байгаа болохоор. Солонгос нэг лайв хаусд очивол тоглох гол. Бид ч тэр үгүй нэг яагаад. Энд манай найз нэг солонгос хэлтэй. Дүү өлөө. Тэгв тайзны хажууд хүмүүс солонгос нөгөө тэр лайв хаусын тэр хэрэгч хүмүүсээ дунд сууц. Манай нэг монгол гэж мэдэхгүй л байсан юм шиг. Монгол гэж мэдсэн ч угаасаа хэл мэдэхгүй байх гэж утсан юм байна. Тэгэж манай ахнарынхаар бол ингэж ярьж энэ монголчууд ч тийм баг цагийн гарц хийгээд өдөр метал тоглох гэж юу байдаг юм бэ гэдэг. Нэг тиймэрхүү маягаар яриад байжсэн юм байлээ. Тэгээ. Бидрийг тоглоол буугаад гэсэн чинь хоолонд орох юм уу? Бүр ингэж үгээл баг чамаг юм уу? Окстерт багшлахаар болсон шүү дээ. Тэгээ бөөнөрө хоолонд орох гэж хат тэр дүүс яахгүй. Шаханаад над хүмүүс чинь таадаг гарах юм. Тэгээ ярьж ирсэн хүмүүс шүү дээ. Тийм. Тэгэхээр монголчууд бол яг тий одоо яваа нэг тэр хүмүүсийн хүлээлт нь тийм байна. Бидний улсын нөгөө нэг нэг хүнд тийм байна. А тэгтээ бидний улсын нэрүүн тийм байлаа гэж бид тийм байж болохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр яг ийм
нөө Монгол гэдэг ийм юм байгаад байгаа болохоор бид нар тэнд ингээд маш сайн бие авч явах хэрэгтэй. Тийм ч бас бид нар одоо ингээд за бидэртэй аялын тоглолтод явах хамтлаг ямар байх вэ гэдэг дэр аймаа санал. Ха төрөөнийх дээр миний хувьд айгүй ойлгомжтой жишээлэхэд бид сая Ази аялын тоглолтор явсан гэж байна. Тэгэд Вьетнамд очиад би ангаас واخхой. Пөө юу вэ? Одоогор бол тухайн үеийн 2010-аад оны үеийн бичм шиг тийм амар өндөр хөгжилтэй байна. А бичм болохоор өмнө нэгч Вьетнам явж байгаагүй. Вьетнамыг сонирхъя гэж бодож байгаагүй, судалчих үзээгүй. Тэгэл зүгээр миний Вьетнам гэсэн төсөөлөл бол энэ засварууд биш үү? Бид нар тэндээ хэцүү байгаа бол энд ирээд ажиллаж байгаа. Манахаас 7 дөрөв нолон дөрөв гэж бодцом. Тэгэл очихдаа ямар газар очиж байгаа юм бол тоо утсан очиулаас чи бүүс амар. Тэгээ тэр live house маус юмнууд нь амар гоё хөгжцсөн. Хамтлагууд нь амар гоё. Тэгэл ингэ чинь бас л бид тэр солонгос бидрийг тайзны өмнөх ярэл шиг юм болчихж байгаа байхгүй. Тэр ер нь урлаг гэдэг зүйл бол айгүй дэд түвшний юм байна. Тэгэхээр яг ойлгуулсан тэр хүмүүст махмаар байна. Тэр хүмүүсийн чи ер нь тайзан дээр гарах болгонд бол ойлгуулаад явж байна. Монголчууд нэг тийм тавилантай юм тий. Спортнч тэр урлагч тэр сая нөгөө 3x3 Ази аварга дээр нөгөө Ираны тамирч Монголын багийг жоохон дийлсэн байсан шүү дээ. Тэгсэн чи Ази аварга. Тэгсэн чи монголчууд нь Ази аварга болตก ч юм уу нэг тиймэрхүү байдлаар яг гадна олон улсын юугаар Монголыг харж байгаа нэг төсөөлөлч гэдэг юм уу маш өөр байж магадгүй. Гэхдээ бид нар дор бүрний аягүй сан хичээж харуулах хэрэгтэй байна тий. Үзүүлэх тий. Баталж харуулах. Одоо гэхдээ арай бас болоогүй байна. Миний бодлоор 10 жил дураж болох. Боёо 10 жилийн дараа энэ одоо байгаа энэ ялцсан хүмүүс байгаа шүү дээ. Тэгвэл ялцсан гэж хэлмэр санагдчихээн. Яа тэгэхэр их сонь сонь юмнууд гарсан энийг ус яривал цаг нарийн урт болчих гээд. Энэ хүмүүс байхгүй болж яг урлаг ойлгохдаг хүмүүс тэрэнд очиж энэ зүйлүүдийг дэмжиж чиж. Одоо жишээ нь Солонгос зөвхөн амьд өгчм тоглоддог паб тийм жижиг лайв хаусуудыг хариуцсан хүн соёлын яамд нь байж байгаа чинь. Оо. Бүр бүр ийм байхгүй. Бид нэг мэйл өчөөд байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд бидрэд урилга ирж байгаа. Манай улс бидрийг гаргадгүй. Манай улс бидрийг гарах ийм урилга мөрлөг байхгүй бол гарахгүй гээд. Тэгээ бид тэр газар таа нэг холбогдод бүх бичвэрмтээ авч иж бид нар явсан байхгүй. Яг тоо баг нисхийн өмнөх өдөр виз нь гарч явж байгаа юм чи бид. Тэгэл тэр газар ингэж аахгүй. Тэр хүн над руу үнэхээр гайхсан. Жохон онцгой юм ярьчихад бол хүүе Монгол улсын хүн гадагшаа явж тоглолт гэж болдоггүй юм уу? Ямар амар сони юм бэ? А бидний ямар амар хаалт тийм бидний газар болохлээрэ одоо энэ амар чухал газар бай. Та нар ирэхгүй бол би бол дээд гэдэг байгаа хөөхгүй. Зохион байгуулж байгаа. Тэгээд тэгсэн чинь тэр газар нь ямар газар байсан бэ гэхээр хөлөө жоохон ерөнхий ажлаа. Бүүр амар газар жоохгүй. Соёлын одоо манайхаар бол соёлын яамны рок хөгжим хариуцсан пабуудын ивент зохион байгуулалтыг дэмждэг газар байж байгаа хөөхгүй. Бүр амар харин тэгэхээр ингээд байхгүй байхгүй. Манайх ч саяхан соёлын юм ойлголт байхгүй шүү дээ. Тийм ойлголт. Тэгээд дээрэс нь манай Монголын нэг дутагдaltaй тал нь дарга нар иргэдээсээ хит хол. Буюу яамнууд нь тухайн салбарынхаа ажилчдаас хит хол. Тэчнээ бид нар албан ёсны заавар уулзалт ажиллах албагүй шүү дээ. Тэгээд магадгүй номын сайдд хойд уулцсан бол окей ямар гоё ингэ дэмжиэд бүр магадгүй Монгол юу Солонгос төх Монголч л үгүй яадаг ч юм уу те. Чи бид Монголоо л нэгсэн тайм мөнгө олох гэж явааг шүү. Монгол ийм металл өгч юм биш үү? Монгол залуучууд энэ зүйлээс ч дутаагүй шүү. Илүү байх болж өгөл бүр илүү байгаа шүү гэдэг харуулж ирэх гээд өгдөг. Тэгтэл Солонгосын элчинд өхөд бичигээр хавсрах нэг юм бичиг байгаа. Тэрийг өгөхгүй гэж байгаа. Та нар Монгол улсыг төлөөлдөг юм хийх наатаа бол бүр ч томруунаар хэл. Тэрнгүүтлээ бид нар англ руу явхаар болоод нэг бичиг авбаа. Өмнөч. Манай хамтлагын нэрийг буруу утсан байл яг уу. Тийм хариуцлагагүй. Бид нар ингээд цомог момгоо бүгдийг нөгөөд цомог дээр нэр бичсэн байгаа шүү дээ. Тэрийг хараад ингээд бичиж болно шүү дээ. Тэгэл тийм их юмнууд байлаа л. Тэгэл за бид нар өөрснөө л явах юм байна гэдэг л
ийм л байгаа юм байна. Сайд. Гэхдээ бид сайд долоо сонсчул их зүгээр нь сонссоогүй байл. Хажууд нөгөө хүний саяын яриг заавал сонсохоор. Би нэг газ залруулах хэлчээ. Бид нар гэхдээ зогсоогүй л те. Миний газ нэг залруулах хэлчээ. Бид нар одоо энэ Монголын уран бүтээлч нар шиг гадаадд очиод монголчуудад тоглодог хамтлаг биш шүү. Нэг ч монгол хүн биднийг үзэхгүй. Дандаа гадных үзнэ. Яг тентгийнх нь яг энэ сонирхлын хүмүүс өөрсдөө харуулж баталчаад ирж байгаа. Тийм. Түүнээс яг гадаад очиод ингээд амьдрал одоо гэдэг ажил амьдрал гэдэг хүмүүс тийм. Зориулж тоглодог хүмүүс биш. Энэ бол шал өөр зүйл л дээ тийм. Тийм. Энэ бол шал өөр. Одоо ингээд дэмждэг үрийг ах амар юм л шүү дээ. За англ метал станоодынхаа зүрхэнд нь Монгол гэсэн ямар юу жад зом бас нэг юм амар амгалттай байж байгаа юм. Тэгэл нөө бидний метал тоглохыг ингээд сонсцсан. Аа эн чинь бас ийм амар уур хилэнтэй ийм тэ юм байна хүчрэг юм байна гэдэг тэгэнгөө өөрт нь яг тийм мэдрэмж орж ирээд жад зом аа чиг шиг амар ярьж байгаа. Зүрхэнд нь тамгалчаад. Тэг бид нар яг нөгөө нэг тийм монголчууд очиж тоглоод нэг ингээд юм арилжааны гэж ойлгоод байгаа юм шиг. Үгүй ээ. Бид нар наад соёлын яам хий чинь хийх гэж байгаа ажлыг бид нар хийгээд байна аа. Ер нь бол Монгол улсаа ингэ төлөөлөд бид нар Монгол бид нар Монголоос ирсэн монголын хүмүүс ийм байна. Тэгээд бидний тоглож байгаа чадрын хувьд ийм байна. Бид нар ийм хүмүүс тоглож байна. Тийм. А ямар ч юм Солонгос, Таиланд, Вьетнам хамтлагуудаас бол өөр төвшөнд яваан байлээ. Тэрийг бол ойлгосон. Тийм. Яа тэгээд өнөөдрийн маань ярьцлага бас нэлээд халуухан нэлийн бас философик тэр нь бол хөгжмийг тойрсон маш олон сэдвүүдийн талаар асуудлуудын талаар болж байгаа бүтэж байгаа юмнуудын ч талаар ярилцлаа. Тэгээд өнөөдөр ирсэн та хоёрт маш их баярлалаа. Гоё ярилцлага байлаа. Өнөөдрийн дугаарыг яг онцлон гэх юм бол Туана Виктори бол одоо хамгийн их ерхий урууга ингэж гоцоолгож ингэсэн дугаар боллоо. Тэгээд ер нь дугаар болгон бас айгүй онцлогтой. Дугаар болсон манай том ах харахад бол битээр тийм биш тэгсээр бол бас дууссан да. Тийг сонссоор байгаа л тийм. Тэгээ өнөөдөр бол үнэхээр яг бүгдэн дээр нь үнэхээр лайк тий. Хоёр ерхий урагаа гоцоолгомоор бас юмнуудыг ярьлаа. Тэгээд бас шин залуу хамтлагуудтай ерөнхийдөө юу чухал байдаг тий. Яг бэлтгэл гэдгийг яг юу гэж ойлгох юм, перформанс гэдгийг яг юу гэж ойлгох юм гэдэг бол маш сайн ойлгуулсан баг гэж бодож байна. Бас амар тийм боловсролын контент болчлоо. Хөгжмийн боловсролын контент боллоо. Тэгээд чинь чинь хэвэл юм болчихлоо. Уран бүтээлтэнд намжилт төсөн. Яг юу нь бол үгээсээ заавал хэлэх хэрэгтэй байхгүй тий. Заавал нэвтрүүлгийн төгсөл нь уран бүтээлд намжилт төсдөө шүү дээ. Жижигүрнэ гэж хэлдэг. Энийг хэлчихээж бас нэвтрүүлэг дуусдаг тий. За подкаст маань бас яг ингэдэд дуусж байна. Та хоёрт яг подкастэнд ороод ойлгосон юм байна уу? Би бол их чухал юм ойлголоо. За. Одоо нас эхлээд энэ хийж байгаа бүх юмудаа тэмдэглэлээ явах гэсэн гэхгүй. Ийм дорч чинь ярихаар тий. Тий, тий, тий. Цагаа ингээ ингээс цаг алдаа. Та хоёр цагийн хатад явсан play time хоёр төр ямар зүрвөө. Тийм. Өтгөж чээр амар хэм хийсэн баг. Тийм. Тэгэхээр одоо магадгүй одоо нэг гадныхын чинь нөгөө биографи гэдэр нөгөө бичүүлдэг хүнтэй байдаг шүү дээ тий. Тэгэхээр тэр хамтлагууд чинь болохоор бүр ингээд анханасаа ингээд тийм хүн хажууд нь байж байгаа. Яг он сар төртөө бичээл байж байгаа. Тийм магадгүй тийм хүн найзсанд нар байв. Суулч тэдрийг олцсон л та. Тийм. Яг нөгөө нэвтрүүлэгт орох хэрэг чинь бас цагтай юм болохоор санах гад ингээд толгомдаад тий. За тийм байла тэгээд play time дээр Grove of Clown дээр бүгдээрээ хамтсан. Тийм. Бид нар хамгийн сүүлийн өдөр play time хаалт хийн. Оо. Наа энэ жил Grove-лэр хаах нь яг гоё юм бэ. Өдөр сайхан камера бэлдэж ирэхгүй бол тамид татчихдээ шүү. За цаг нь хэддээ суулгав? 2:30-аас 3:30-аанд. Вау. За тэгэхээр дислээл дуусах юм байна тийм байна. Дислээл дуусах юм байна. За энэ жилийн play time үнэхээр ирч өчтэй цоглог дуусах нь баг дуусаагүй юм шиг л хүмүүс харихан дээ. Тэ. За за баяртай үзчихлээ. Дараагийн дугаараар уулзъя.
Music for Mongolian Soul.